Сайн мэцхан үзэгчтэй Mike the Friends podcast-ийн маань 42 дахь дугаар үгээр эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд та бүхэнтэй хамт студиуд тулгаа. Гана. За ика 3 байна. Yay! Одоо тавчаа. Ашгүй. Улирал таслаа. За ингээд бид гурав та бүхэнтэйгээ өнөөдөр 2025 оны улирлын сүүлчийн уралдаан буюу Abu Dhabi-гийн Grand Prix review хийхээр уулзж байна. Тэгээд бид гурийн хоолоо бас жоохон сөөцсөн юм уу эсвэл ядралттай энэ төр байж байгаа тийм. Ер нь жоох ядралттай байгаа гэж тийм. Тэгэл бас зарим үзэгчд бас гоёор нөгөө хараа те бид гурыг бас тааглаад меншн хийгээд инстаграмараас юмнууд явуулсан байлээ. Тэгээ Монголын тоглолтыг үзээд дэмжээд миний хоолоо бас ядралт хоолоо сөөлт бол бас байгаа шүү. Тэгтээ нэлээд чанга мөлий тэгж заална тэгж ойролцоондаг тий. Бас яаж манайх бас нэг тий 3 дахь маяг гаргачих. Гаргацсан бол энэчээ барыг унтсан байгаа. Чинь 12-д нэг үлдлээ шүү дээ. Би бол 3 раунд яваал зүгээр хоолоо байхгүй. Сүүлдээ зааж байгаа хөвчлөхээ байлээ. Хөвчлээд толгой өвдөө байлээ. Шууд тарих шууд цус зүйлэгдээл ингээл. Тэгэхээр төргөн ухаалдаж хэлэхгүй шүү. Одлоо нэрийг дахиж ангах. Гэхдээ манай үзэгчдээс харсан байсан те. Манай найзуудаас харсан байсан зөндөө бичлэг зураг снапшот юмнууд явуулсан. Тэгээ бүгдээрэнд нас гоё таниад дэмжээд юм явуулсан. Бас баярлалаа гэж хэлье. Бас баг маань хоцсон те. Баг сайн байсан. Тэгээ дэмжиж гисэн бас урамтай. Урамтайгаа тий. Гоё эсэл та. Нэг амар стresслэг үү те гэдэг нэг хэцүү байдалд оруулаад амархан ажиллаар бүр илүү гоё те. Олон логшоо те олон байл дугар гэдэг. Жинхэнэ нөгөө нэг цэнгүүлнэ гэдэг болсон л да. Жинхэнэ зингсэн. Тэгээд бас дөрөвдгөөстэй том ордонд бид гурав бас үзгээд хүлээж байгаа. Гэхдээ тэр бол 20,000 хүний судалтай ордон гэсэн те. Тэгэхээр баг зурагтаар хат хэцүү л. Гэхдээ ер нь яг Монгол тоглож байгаа болохоор яг камераас монголчууд ингээд бөөнөрөөс утсан байлаа гаргаж магадгүй те. Элдв балаа юм хийвэл бас гаргах. Яг багсаа санаа явуулах шиг байна те. Ер нь бол ихнээсээ те. хэр нөгөө сүнсээ хөдөлтөж. Яаж гарахын төлөө юу хийхийг бас мэдэхгүй. Гэхдээ гарч магадгүй. Гэхдээ ярс үзэх нь бол баттай. Тийм байгаа шүү. За өнөөдөр бид гурав нөгөө нэг ердийн юугаа гэх юм уу те дараалал жоох эвдээ те шууд үлрэлийн төгсгөл тэгээ учраас илүү нэг урд нь болсон багсаг зүйлийг дуртаад байлгүйгээр гол юмнасаа шууд эхлэе гэж бодлоо. За тэгээд Abu Dhabi-гийн Grand Prix эхлэхээс өмнө бол 3 морины уралдаан гэж ярьж байсан. За манай үзэгчдээс уралдаан үзсэн баах те дугаар гарах үед бол аль дээр. Тэгээд McLaren багийн нисгэгч Lando Norris уралдаанд 3 дугаар байр эзэлснээр 12 оноо. Юу л? 2 онооны илүүтэйгээр. 2 оноо. Тэ 12 оноо илүү гэж байгаа уралдаанд тусгах тий 3 дугаар эзэлнэ тий 2 оноо. 2 онооны илүүтэйгээр 2025 оны жолоочийн нисгчийн авраг болсон байгаа. За ингээд Ландгийн фэн гэсэн байна. Энд хортан тий. Талаараа ойлгох гэдэг. Тэгээд Lando Mon ингэснээр 11 дахь British те авраг 35 дахь нисгч авраг болж байгаа юм лээ. Гахалтай. Яг юуныхын талаар одоо P3 авсан уралдааны талаар та хоёр. Уралдааны зүгээс. Угаасаа багаасаа гарч ирэхдээ за угаасаа P3 л юм чинь ерөөсөө нэг хоёр л шонохгүй. P3 орчих юм бол 3 дээрээ л хадгалаад барайл ерөөсөө тайр менежмент хийгээл 2-7 анзаараад тийм л юутайгаар рисктэй үйлдэл зөвхөн урд гаралтай байгаа л тий. Тэгээ өөрийгөө хэн босд нь л ам байхгүй гэл тэгэл орлож өгөх хэрэгтэй. Хинтэй ч ямар ч контакт үүсэхгүй ямар нэгэн тийм риск зүйл ерөөсөө zero risk гэж хэлсэн. Full push no risk гэдэг max гэдэг. Дээрээс нь бас тэгээдсэн шүү дээ нөгөө нэг McLaren-ы 2 гараж бол нэгнтэйгээ ерөөсөө мэдээлэл солилцохгүй гэдэг. Тэгтээ яг мэдээж нөгөө юу яагаад ирсэн чинь 2 3-т макс нэгт ороод ирсэн чинь юуны инженер хэлж ирсэн тэ. За Оскарыг бол жоохон темп нэмээд өгөөчгээ гойсон ингээд. Тэтлгүй шууд нөгөө райзан орж ирчихсэн. Оскар жоохон нэмээд өгөх боломж байна тэ.
Яг эхлээд нэг ингээд хоорондоо юм уу яахгүй гэжсэн ч гэсэн яг мэдээж багийн хүмүүс хоорондоо гоё ярьцсан л харагдсан л да. Тэгэл манай хүн бас жоохон нэмж өгөөл. Жоохон цайгаа гаргаж тий. Алд нь тэгэхгүй бол тэрээр хооронд цай ойртож байгуул нөө дугуун илүүлэгдээ. Тий. Бас нэг шарж бурах аюултай учраас нэг нэгэндээ бас гай болохгүй гэдэг. Гоё наримталтай л үзэх шиг боллоо шүү дээ. Уртлын Хүмүүс ингээд нэг хөвлөлөөр одоо жишээ нэг хоорондоо алцаал л та тий. Ингээл муухай харьцаад одоо юу гэдэг юм бэ? Жинхэнэ алцаал мөргөл зөргөлдөл юу гэдэг юм тий. Тийм ингээд худлаа хиймлэр шүүмүсгээд байсан чиг амьдрал дээр л аюу цэвэрхэн уртчихсан. Тэгээд дээр нэмээд уртлын 3 машин гуруулаа гэх юм одоо бусдаасаа хит ялгаатай хурд тий. Ямар ч нөгөө хэд ямар ч найраа байхгүй тий. Нэг PT 20 дэд тасарсан шүү дээ. Тий. Гуруулаа шүү дээ хамгийн амар тэгээд ямар ч шанс өгөөгүй. Тэгээд тийм жоохон уралдаа маань өөрөө жоохон уйтгартай болох тийш аа. Тий жоохон эхлээд яг эхний эргэлт мэргэлт гоё болоод яг Piastri Lando бол гүйтцсэн. Тэгээд Lando яг нэг өсрөө үцээгүй зайгаа тавьж өгöd 3-таа байж игээд. Тэгэхээр нь яг хамгийн их найдажсэн зүйл нь George Russell байсан те болно. Уулын дур нь хавчаад бас гай болох нь өгсөн. Тий орж ирээд ингээд жинхэнэ багийн алуурын их нөхсөн чинь манай стартаста жинхэнэ хоёр удаа дуугаа хийрүүлж аваа. За тэгээд ба бүрсүүл би 9 рүү орж явчихсан тий. Нэг харсан чинь. Өчигдөр нөгөө quality дээр л томроодсон шүү дээ. Намайг яг Максийн араас гаргач наач айгуул надад тоо өгнө би Макс хэрэгтэй хүн. Яг заавал араас нь гаргаараа энтер гэлсэн. Тэгээд дараа нь яран дээр өөрөө би зүгээр Red Bull багт ингээ мессеж өгөхийг хүссэн юм а тий. Одоо угаасаа дунд нэг хүн орж иж Макс төрүүлэх учраас ингээ надад жоохон туслаач ээ. Маргаашаа ч гэсэн бодооч яг нэг тийм радиогоор яхахыг хүссэн гээд скөөрхөн ингээ нэг хор хийчих гээл тэрнгээр яс үдээсэн дээс яг үнэндээ өөрөө тэгж чадаагүй. За Питос хийж дэг сүүлийнхэн шарж унаа явчлаа тий. Кол дээрээ. Quality гэсэн. Тэгсэн 2 удаа баг шүү дээ. Хоёр ан дээр хоёрын дээр нь алдарсан. Сүүлийн эргэлтэн дээр юг алдаа таачлаа. Тэр тэгээд quality дээр бас нөгөө Макс Russell бас юу өгөх байсан уу, туслах байсан уу гэдээ жоохон ярилцсан байлаа. Гэхдээ эргүүлээд нөгөө free practice 3 дээр Russell нэгт орцсон. Тэгээд нөгөө Queen 1 дээр бас хамгийн хурдан цагийг Russell хийгээдсэн юм байлээ. Тэгэхээр багадгүй баг Max өөрөө ч гэсэн P1 алдах боломж байгаа учраас те Russell туслах нь ч бас хаашийн гэдэг иймэрхүү зүг байлээ л те. Гэхдээ тэр бас нэг хөвгчлөлтэй юм болол гараас Russell-аас нөгөө том зургаараа харуул юмыг хараал те. Тэгэл бас надтай нийлж байгаад яа гээл хөрхөрөөд яваалаа. Нэг хэсэг бифтээс хоёр чинь те. Боломжийг ашиглаад бас буцаад ингээ сантах гэдэг. Тэгээ эсвэргээрээ quality дээр Alonso Max-т тоо өгсөн те. Тэгээд Tsunoda бас те. Q3 эхний ран дээр нь бас салхин зүсч өгсөн шолом дээр. Гэхдээ Q3 хоёр дахь дээрээ бол Max бүр салхи сүүлэхгүйгээр бүр эхнийхээс тэр бол амар хийсэн те. За Lando Norris руу буцаад орох юм бол за Lando Norris маань улирлын хамгийн сүүлийн 4-1 гэж яриад байгаа юм байл л те хүмүүс бол төгс байла. Сүүлийн 8 уралдаан гэсэн үг шүү дээ. Тэр нь бол одоо бид гурыг манай үзэгчд одоо Lando Norris-ыг үзье яддаг гэж бодоод байдаг те. Гэхдээ уг нь яг үзэх юм бол яг тэр болгон дээр нь одоо төгс 7 хоног байла те. Одоо Grand Slam хийлээ. Пол хурдан лап бүх тойргийг тэргүүлээгээд уг нь хилээлээсэн. Тэгээд нөгөө нэг хуучны Norris байхгүй болсон байна гэл те. Тэгэхээр яг тэр удирлын одоо сүүлийн 4-1 ер нь өөрийг нь авраг авахуллаа. Тэгээд ер нь ч одоо үнийг хүртэх хэрэгтэй. Энэ 3 жолооч ер нь гуруулаад авраг болох хот. Одоо хин нэг нь авраг болох хор юу байх тийм эсэргүүцэх юм байхгүй тий. Буруу шахах юм байхгүй. Яг нэг удирлын хагас өртлөөл 4-6-оор Norris-ийг бол хинж авраг эхний хагасаар авцсан бол гэхээсэн тий. Тэгээд сүүлийн хагасд бол үнэхээр өөрийгөө за хүртэх хэрэгтэй жолооч шүү гэдэг. Баталсан гэж бодож байна. Савлсан юм байна. Тэр нь алдаач их баг гаргасан. Тийм. За тэгээд нөгөө бид гурав Norris-ыг хейтэлдэг гэж ярьдаг шиг бид гурыг бас хейтэлдэг нэг хүн байна. Тэгээд тэр хүн ямар байна. Нэг юуны дэлгэсний араас ингээл нэг юм хүн муулах юм донтой юм шиг те. Яг хүн муулж болно те. Гэхдээ
зүгээр ингээд ийм шууд ингээд лалар малар гээл ямар ч юу бүтэй өөр байхгүй ингээд за ика лалар малар ч болоо өгшин таалагдахгүй бити үзэлтэй тий. Одоо ингээд Монголд энэ спорт хөгжөөд гоё community үүсээр ингээд гоё хүмүүс ингээд явж явах ч дундуур нь заавал нэг юм эвддэг нэг муухай болгодог бүлэнгэртуулах гэдэг тий нэг ийм хүмүүс байдаг юм. Дургу байвал бити үзээ зүгээр л чимээгүй явч л та. Тэгээд одоо иймэрхүү хүмүүстэр нэг ингэж анхаарал хандуулсан ямар гэн тий манайхан зүгээр сайхан репорт тэгэл комент нь устгаад тэгэл явал. Тий. Яг хөө тэр хүмтэй ингээд яг үндэ болчих чадахгүй байгаа тий. Тэгчээд зүгээр байж чадахгүй тий айгүй хэцүү ингээд нэг юм юу хоёр юмны засар орчоо. Тэгээд яг миний бодлоор нэг тийм 3 аккаунт байгаа. Би л 2-ыг бандсан сүүлд захиа нэг нь бандсан тий. Тэгээд миний бодлоор нэг хүн байх гэж бодоод байгаа. Нэг сүүлд бол ганц юм гэдэг нэртэй болцсон. Тэрний өмнө номин, тэрний өмнө зул гэсэн Facebook дээр төрөө гэсэн л. 4 аккаунт л явсан байгаа. Тэгэхээр яг хөө тэгээд бид гур хэлэл байгаа шүү дээ анхнаасаа яг ингээд бид гур мэрэгжлийн хүмүүс биш ээ тий. Санал нийлэхгүй байж болно, буруу ярьж болно, зөв ярьж болно тий. Энд чинь ингээд нэр маань хүртэл Magta Friends-ийг ганаа хэлдэг шүү дээ. Найзуудын хооронд яриаг ингээд 5 хүнд үргэж байна гэдэг. Зүгээр 3 найз гэртээ суугаад пив наа чин тэгсэж ярьж байгаа юм аа л бид гур арай жоохон өөр маркаар ингээд гаргаад явж байгаа тийм учраас тэгээд энэ хейт гэдэг үгийг бас жоохон өөр зүг ойлгох хэрэгтэй шүү дээ тий. Хейт гэдэг бол ингээд үзий ятах тий. Энд чинь Norris-ыг үзий ятсан юм ч байхгүй. Яг тухайн уралдаанууд дээр нь алдаа гаргуул шүмжлээд одоо гавья гаргуул магтаад ингээд явж байгаа. Тэрнээс шинэх улирлын туршид одоо ингээд Norris-ыг үзий ядаад тэгснэ одоо ингээд Norris авраг авчингууд за икагийн царайг яахыг хараа юм аа. Царай яавал авраг авцсан гоё байна. Би хизээч одоо юу гэдэг ингээд дэмж одоо ийм байгаа ах гараа ингээд манайхаа бас энийг ийм болмоор байгаа ингээд өөрийнх нь үзэл бодлыг өөр хүн дэмжихгүй л ерөөсө тэр хүн ингээл новш хоог те байсан те ингээд хүн болгоо өөр гэсэн бодолтой хүн болгон өөр гэсэн дэмждэг юмтэй те хүнтэй багтай тэгэл явж байгаа шүү дээ. Тэгээд яг энэ тухай болгон дээр бид нар бол яг үнэлтэйгээр за ийм тойрог дээр ийм алдаа гаргаад ингэсэн учраас Norris одоо ийм машин унчаа жоохон ерөнхийдөө муу байлаа те ингээд шууд хэлдэг шүү дээ. Тэрнээс зүгээр юугүй л ингээл Norris одоо новш машин тийм байхгүй шүү дээ. Тийм байхгүй байгаа шүү дээ. Тиймийг жоохон ялгаж малгаж. Сайн байвал илтгэхгүй, сайн байлаа гэж хэлдэг. Алдаа гаргасан бол алдаа гаргасан. Юу юучгүй л ингээл хараад ширөөгөл. Яг одоо юу л ахaltaа нэг одоо мониторт гэх юм одоо камерт хамгийн их өртөгдөж байгаа Lando Norris байгаа. Тэгээ Norris Piastri Max эдгээр одоо тийм том хүмүүс байгаа тий. Тэгэхээр тэр хүмүүсийн талаар их ярих нь ойлгомжтой. Тэр хүмүүсийн их онцлох нь ойлгомжтой. Тэгээд төр одоо хамаагүй давуу явж байгаа багийн нисгч одоо алдаа гаргаад ингээд төрөл хөсөн уралдаанд төрүүлж чадаагүй бол тэрийг бол ер нь алдаалж үзэн шүү дээ. Тэгэхээр тэрийг бол их ярих нь ойлгомжтой. Муу машинтай ирнэ сайн яваад байгаа ч юм уу эсвэл ингээд бүр хойно байж байгаа урагшаа орцсон. Тийм нисгчдэг бас мэдээж ярьж байгаа. Тэр чинь бол давуу тал болж байгаа. Хойно нөгөө хүмүүс хойно байгаад байгаа учраас тэрийг бас ярихгүй байгаа. Жишээ Гасли бас ч юм уу те Колопин тэрийг бараг л ярихгүй. Хэрвээ том аваар хийгүүл бол ярихгүй. Тэгээд одоо Ландо энэ жил аврагын төлөө өрсөлдсөн учраас их ярьсан ойлгомжтой 4 жилсэн ярьсан. Тэгээд тийм болохоор Ландог бол хейтлээд байгаа юм байхгүй. Намайг ч хейтлээ. Би одоо уул миний 2 дахь дуцаад нисгэж байхгүй юу? Уул амханда. Тэгэхээр тэрийг бол хүмүүс мэддэггүй. Намайг бол үзээд ч боддог бас. Бас ерөнхийдөө бас миний бас юугаар бол би ч нөгөө нэг одоо хүмүүс өөрийнхөө уншсан юмыг л одоо бид гурав тий тэгээ ялангуяа би бол одоо ингээд нөгөө англ одоо фэн бейс одоо хүмүүсийн үзэж байгаа ерөнхий хандлагыг л ингээл уншаад тэр нь буцаагаад миний амаар гарч байгаа шүү дээ. Тэгэхээр ялангуяа одоо ганаг хийсэн шиг энэ гурав ч ингээ микроскоп руу орчиж байгаа. Тэ хийсэн үйлдэл болгоны хүмүүс ингээ анализ хийгээд. Тэгээ зөрүүлээд бас ингээд ерөнхий ингээ дэлхийд даяар хүмүүс фэнүүд юу гэж бодож чинь тэр гурав ч бас буцаал бидний амаар гарч байгаа шүү дээ. Одоо хэрвээ YouTube-ийн ингээд бас контент хийдэг хүмүүсийг үзэх юм бол бүгдээрээ одоо нэг YouTuber хүртэл одоо Lando-гийн bottle counter гэдэг ингээд тоо ажиллаад Lando ингээд гаргасан алдаа болгонгууд тэр нэгээр нэмэгдээд ингээд явдаг. Бараг вебсайт ингээд ажиллаж байна. Өөрөө ингээд нэг дарамтанд ороод ингээд зүгээр байхдаа алдаа гаргасан юуг ингээд тоолоод ингэж хэлээд ийм алдаа гаргачлаа гэдэг. Тийм мөртл ингээд юмнууд байна те. Тэгээд эн чинь бол ингээд дэлхийн нийтийн хандлага болохоос биш бид гурав ингээд тусгаалц ингээд үзий ядаад байгаа юм биш те. Тэгээд Lando өөртөл өөрөө одоо хэрвээ манай дээр үзэж харах юм бол комментэр одоо сая дуусчаад хэлсэн шүү дээ.
би одоо ийм тэнэг юм ярьж явсан. Одоо болдог бол буцаагаад авчмаараа үгээ буцаамаар байна. Би Хамилтныг одоо ингэж хэлжсэн. Макс ингэж хэлжсэн тий. Тэгэл бид гурав ярьдаг одоо энэ одоо яагаад ийм хилээд байгаа юм бэ гэдэг юм чи өөрөө одоо уучлал хүсэж байна. Би тэгж хэлээгүй байсан ч болоосаа гэж дандаа боддог гэдэг хүртэл ярьцлагад байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр болгоныг бас бодж үзээч. Гэхдээ яг тэгэлээгээд бид гурыг магтаад дэмжиж хийж байгаа юм шүү дээ. Зүгээр жоохон соёлтойгоор сэтгэгдлээ үлдээ. Тэгээд үгүй болоод тэгээд битсэн ч гэсэн тэгэл банднаа. Соёлтойгоор яг гоё хэлж болно шүү дээ. Наад үзүүлсэн таалагдахгүй байна. Бити юм яриад хямал за окей ойлголоо. Шууд ингээл нөө муладлар гэж ороод ирлээ шүү дээ. Хинч түнээ зодоргүй чи одоо гэж хэлнэ шүү дээ. Ялангуяа Монгол хүн байна да. Тийм үлээж авахгүй шүү дээ. За тийм байгаа шүү. Тэгээ тэрийг ямарч нэг хэлье гэж бодсон. Гэхдээ энэс цааш бол нэг ахтар яг комдлоод байхгүй те. Чимээг устгаад явчих шүү. За. За дараагийнх нь Ландон Норрисыг нөгөө юу хэр авраг авах нөгөө юутай вэ гэдэг талаас ярьжсэн шүү дээ. Одоо хэр нөгөө deserved. Одоо энэ авраг авсан нь өөр юу гэмдэ хэр үнэхээр авраг авахаар улирал байсан уу? Ландоноор хүртэх хэрэгтэй юу? Энийг хүртэх хэрэгтэй юу? Хэрвээ Макс, Оскар хоёроо илүү хүртэх хэрэгтэй байсан уу юу гэж яриад байгаа. Тэгээд ерөнхийдөө бүгдээрээ л нэг улирлын төгсгөл гэдэг санал нийлээд за хүртэх хэрэгтэй гэдэг дээр л. Тэгээд мэдээж формулаач нөгөө 50% машин гэдгээр машин ер нь л хурдан машинтай л хүн авраг болдог. Тийм шүү дээ. гэж яриад байгаа. Тэрнээс би нийлээл байгаа л тасаа. Эхэлж яхад гурлаач ярьжсэн шүү дээ. Нодлон бол угаасаа нэг аврагын төлөө өрсөлдөн гэж бодохгүй байж байгаа дундаасаа ингээл өрсөлдөөнд ороод ирсэн ч байгаа сэтгэл санаа бэлтгэлгүй ингээл алдцсантай сүүл рүүгээ. Энэ үйлрэл эхлэхэд угаасаа л за ер нь Макларен машин хурдан байгаа. Бид нар угаасаа ойлгоцсон ингээл анханасаа л машин хурдан байдаг мэдчихсэн. За ерөөсөө л аврагын төлөө байгаа юм байна гэдэг ингэсэн учраас ерөнхийдөө цаанаасаа л ер нь ингээд яг ийм нөлөө явцсан учраас гайгүй байсан баг ч одоо. Тэгээд түрүүн дулгааг хэлжсэн ярьслах түрүүн уншсан л та. Яг тэрэн дээр өөрөө ярьж л байлээ. Яг улирын ихэнд нөгөө нэг Оскарт ялагдаад яг адилхан машин унтсан хүн надаас ингээд бүр 34 оноо тасраад явж хат бас яг ингээд хэцүү болсон гэж. Яг тухайн үед би ингээд харьцдаг байсан хүнийхэн хүрээллийг би их болгосон гэдэг. Тэр нь зөвхөн ингээд нөгөө нэг гаражын доторх биш. Гаражны гадуурх хүмүүстэй харьцдаг болоо жоохон ингээд юм харах хүрээгээ тилээд жоохон тархиа задлж эхэлсэн гэдэг байхгүй. Тэгээ нэг тийм хоёр талаар хийсэн алдаагаа хүлээн зөвшөөрөөд тэрэн дээрээ ажиллах нь хамгийн миний одоо юу байсан гэдэг. Тэр мессежийг л тийм зөвлөл байсан гэж. Тэгээ одоо юу гэдэг ингээд яагаад ингээ Оскар надаас илүү өв ингээд урд байгаад байна гэхээс илүү за би яавал энэний араас гүцэх вэ те. Тим ментал одоо юм уу ингээд эсрэгээр нь одоо арай өөр өнцгөр харж ирсэн гэх юм да. Тим юу болсон болохоор одоо би ингээд буцаад ингээд юуныхээ аврагын төлөө өрсөлдөөнд орж ирсэн 2 дугаар ах хэвчээ гэдэг. Тим ярьслах гэсэн юм. Ялангуяа нэг Сандфортын дараа бол ерөнхийдөө баг гэдэг. Ер нь юм ажиллаж ирсэн гэдэг байгаа. Одоо менталити юм уу ингээд жоохон өөрчлөө те. Арга барилаа өөрчлөө гэдэг тийм үү. Ландаг өдүүлсэн юм шүү те. Хан дээр яг доош хараад гар дээр доош хараад зогсдөө шүү дээ. Хөлөө дэш нөргөөд. Ямын байрал нь өөр юм те. Яг долгоод дээр тийм үйлдэлсэн байж те. Тэгж жагаад бүх юм үнцгийг өөрөө сарангуутлаа. За одоо тэгээ босч ирэнгүүт л одоо ийм юм байна. Тин чинь ийм л үйсэн юм байж. Тэгээд ойлголттой аваад тэгээд яг төгсгөлийг ялч сайн л хийжлээ л дээ те. Эхлээд яг гараан дараа шууд хурдан гүгээгүй. Дундуур нь жоохон хоошоо суугаад эргэж бодоод эргэж хүчээ нөгөө тэгээд сүулт яг дэндүү хурдан биш ч гэсэн яг тийм нэгэн жигд ингээд алдаагүй хийснээрээ тэгээд авраг болсон. Хөлөл угаасаа юу л л да. Пястрийн хувьд ингээд дээшээ байж байгаа л доош унлаа. Дахиж буцаж жоохон гарах гэж оролдлоо. Максны жоохон баг зэрэг удаан дээшээ явснаа доошоо бүр газар очиж навсаж мөргөж унаад. Нилээ сайн. Тийм буц дээшээ ойж гарч ирлээ. Тэгэл яг ийм зургаар харах юм бол ингэж явсан. Энэ гурийн хувьд ингэж явсараа гал тэгэл төгсгөлийг хэн одоо сайн хийсэн тэр нь л авраг боллоо. За Норрис ер нь гэхдээ яг нөгөө амар их зовлон туулаад гэхдээ яг ялч чадсан л байна те. Яг нөгөө юмтайгаа туулаад. Тэг юун дээр бас ингээд сая сүүлийн ярилцлагыг бас ингээд ахаал хэлэх гээд байна л да. Юу гэхээр айгүй тийм даруухан ярилцлага гэсэн. Ерөөс ингээд ийм
оо биста гэх тийм юмс байгаагүй. Яг ийм нэг юм хэцүү юм тулаа яг ингээд бүр нэг амар одоо манай сая инх хөргөлөө тийм боксч. Сая авраг авчаа бүр ингээд сүлдээ ингээд зогсож чадахгүй бүр ингээд сууж ярилцах өгсөн шүү дээ. Норрис бол яг тийм хэмжээний ядралттай л байсан гэж харагдав. Би бол бас их юмны ард гараад бас амар их юм ойлгосон. Тэгээд тулгаагийн төрөний асуултанд би ингэж хариулах гэдэг нь Норрисын одоо би ингээд магадгүй зарим үед би агрессив байх хэрэгтэй байсан баг тий. Зарим үед би имийг арай өөрөөр хийх ёстой байсан баг. Гэхдээ би ингээд өөрийнхөөрөө би Норрис гэдэг аврагыг би болмоор байсан юм аа. Өөрийнх нь on my own way гэдэг чинь тий. Тэрнээс би ингээд Макс шиг юм агрессив биш, Шумахер шиг тийм одоо юу гэдэг тий. Одоо залтай гэдэг юм уу тий. Тийм биш. Яг юм өөрийнхөөрөө би алдаагаа туулаад, алдаагаа засаад яг хоо тэгээ нэг хүн би гүйцэгдсэн чсэн ингээд за яг хоо ингээд гүйцэгчлээ гэдэг. Тэрний төлөө би ингээд эсэргээрээ одоо ингээд араас нь дайраал шахаал ингээд чихээл тий. Тийм биш би яг өөрийнхөөрөө ингээд авраг болмоор байсан. Тэгээд энийг ямар ч ингээд гүйцэд одоо дуустал ингээд хийж чадсан баяртай нэг тиймэрхүү ярилцлага өгсөн байсан. Тэгэхээр би бол тулгаагийн одоо асуултанд хариулах гэдэг нь ерөнхийдөө яг ингээд туусан замыг харах юм бол яг үнэхээр яг юу байна. Тэгвэл зогстой хурцтай хурцсан. Энд дээр бас Карлос Сайнц хэлсэн л шүү дээ. Нэг амд нь тэр үст амд зүд шүү дээ. Карланда. Тэ. Нэг одоо сайн залуугаас ч гэсэн одоо тийм nice guy ингэж авраг болж болдгиймаа гэдгийг харуулсанд одоо яг Ландод тэрэнд нь аягүй их баяртай байна гэдэгчээс одоо өмнө ямар нэгэн байдлаар одоо авраг болоод авраг материал гэдэг байна шүү дээ. Ямар нэгэн одоо өөр нэг ауратай тийм нөлөөлөлт юм характертай байдаг байтал яг тэнд гоё nice guy chill guy явж байгаад ингээд авраг болчлоо. Тэрэнд баяртай нэгдчихсэн. Тэрэнд сайн яг би зэлж маань chill guy штэ. Chill guy авраг боллоо тэгээд. Окей. Иргэжил Ландо бас бүр илүү хурдан нисгэж болцсон байна миний бодлоор. Одоо ер нь хийн нилээн буурч. Одоо нэг төрүүлчгээр ер нь их нилээн том ачаа авагддаг байх тийм л авраг болцсон юм чинь. Одоо яах вэ тэгэл хийдгээ хийгээл те. Сая юун дээр ч тэгэл л дээ. Хүмүүс айгүйх асууж илээ л дээ ингээл за ингээл Макстай харьцууллаа л дээ. Өө наа чин миний юм шиг та нар л харьцуул дээ. Би бол Макстай ингээд илүү гарах гэж Максыг би ялцсан гэж ингэж би тэгж яадаг юм биш. Би ингээд авраг болцсон гэхдээ ингээд маргааш юм дараагийн үйлрэл миний хувьд ингээд ахаал шинээрээ эхлээл явна. Тэрнээс би ингээд би өстө Макс өнөр одоо авраг болцсон. Би одоо өстө лаг болцсон гэж. Би ерөөсөө тийм одоо тийм ерөөсөө төрөхгүй нэгээд. Тэгвсаа яриадтай Хамилтон бол 7 удаагийн авраг Макс бол 4 удаагийн авраг. Минийх нь зөвхөн нэг штэ гэсэн. Магадгүй энэ миний ингээд ихний бөгөөс үлэгч гэж магадгүй гэдэг. Тэрэн дээр би бас жоохон ингээд тэгэл ингээд deep явчихдаг гэж үү. Яг тэгэл гоё ярьжсэн ингээд яг тэгэлэн. Одоо гоё авраг болцсон чи бас гоё яриа л тэ сангарахтай. Тэгсэн чи ингээд магадгүй миний сүүлэгч ээж магадгүй юмыг мэдэхгүй. Гэхдээ яг сүүлэг биш байгаас гэж бодож ин гэл ингээд явсан л та. За манай үзэгчдээс те Ландо Норрис авраг болсон талаар эсвэл яг сүүлийн уралдааныг үзээд авраг болох мөчөдтэй юм бодгдсон талаараа бас комментээр бидэртэй хаваалцаарай. Та бүхний комментиг бол бид гурлаа уншиж байгаа. Тэгээ бүх комментууд маш гоё сэтгэл төрүүлдэг шүү. Тэгээ асуулт байсан ч гэсэн хамаагүй те. Харилцан яриагаа ч гэсэн доор үргэлжлүүлээрэ. За дараагийн сэдв мэдээж Max Verstappen. За 104 онооны араас хоошоо ирээд за түүхэнд байгаагүй хамгийн том эргэн ирэлтийг хийхээ шахсан. Тэгээд 2 оноо дутаад тэгтээ уралдаанд Абу Дабин Гран При төрүүлээд 8 дахь удаага энэ жил төрүүлсэн хэдий ч Ландо бол 7, Оскар бол 7. Тэгсэн хэдий ч бол 2 дугаар байранд орсон. За тэгтээ нэг уралдааны дараах радио мессежээр бол яг гоё өгүүлсэн шүү дээ. Макс бол өөрөөс нэлээд чийлээсэн шүү дээ. За гоо сайн байлаа бүгдээ хичээлээ мундаг байлаа гэдэг. Макс инженероос уйлж байгаа. GP-с уйлаад нэлээ эмошнл байгаа дүр зургууд харагдсан. Тэр дээр та хоёр Макс тэгтээ нөгөө юу яагаагүй штэ. Одоо гол ярианы сэдв нэг яагаад ингээд жоохон заваараагүй юм бэ те. Жоохон хоошин шахаад 2016 онд Хамилтыг дэгжсэн юм байлээ. Росбергийг хоошоо оруулахын тулд өөрөө нэгт явж ирсэн мөртлөө ингээд бүх жолоочийг хоошин шахаад тиймэрхүү юм гаргаж ирсэн. Гэхдээ яагаад Максыг бол тех болов гэдэг нэг Формула ТV-ийн хүн болох гэсэн. Тэгсэн чинь Макс бол өөрөөс ярьсан дээр би бол техийг хүсээгүй гэдэг яриа өгсөн л л. Найз штэ. Яг цагаат болоо. Яг цагаат анд штэ тий.
Тэгээ үнэхээр яг Максд яг нэг тийм болох л та одоо яг би бол явдгаа явна урд одоо гүйцэтгэх одоо илүү байгаа бол илүүгээрээ яваад байна. Тэгэхээр чи өөрөө ард алдаа гаргаад хоошоо ороод одоо аварга алдах юм бол алдсан. Тэрнээс би чамайг аваргыг чи алдуулахын тулд юм хийхгүй гэсэн. Тийм үйлдэл байсан юм шиг байна. Gentleman. Тийм. Жипиг өвчсөн бас тиймэрхүү үйлдэл эдэр гаргахгүй тэгээд яг одоо анхнаасаа л харагдчих шууд тасрал болчихсон. Тий. Би бас ингээл за сектор 3 чи ер нь удаа ирэлттэй шүү дээ. Тэрэн дээр хоош их зурах байх иймэрхүү юм тасрахгүй байгаад авах гэсэн насраа яваад болохоор тэгээ за цэцэг. Тэгээ жоохон уралдаан жоохон тагтаа болсон шүү. Өөрийг тасраад яваад гэсэн чинь. Тэгэлс нэг гарч ирсэн чинь Piastri ганцаараа хард марттай. Их ойлоо медиумтэйс тэгээд жоохон бас төөрөгдүүлсэн гэдэг. За гэсэн чи Оскар чинь шал өөр стратегтэй яах юм бол гээд. Тэгээ харин яг сансныг бодвол нэг тийм бас амар хол тасраагүй гайгүйсэн гэдэг. Гэтэ ер нь анх харчаад бол эн чинь жоохон юу болчлоо шүү гэдэг. Оскар жоохон юу гэдэг юм тэгээд төрүүлэхэд хэцүү болчлоо гэдэг. Тэгээ бодол төрж исэн гэдэг. Гэтэ нуралдан эхлэхийн өмнө ч гэсэн Макс нэлээд 50 байгаа тий. Зүгээр ер нь бол одоо яг нэг нь алдаа гаргахын хүлээн өөрийнхөө хийхийг бол яг бүрэн хийн. Тэгээд нэг нь алдаа одоо хэрвээ Оскар биш Ланда алдаа гаргах юм бол аварга алдна гэсэн тийм бодолтой л. Би бол яг надад наад самчинд гэрт 4 байгааг хэлсэн шүү дээ бол тий. Тэгэл уралдаан дээрээч тэгэл тэг яг тиймэрхүү байдлаа гаргасан тэгээд. Энэ уралдаан дуусаад радио харин гойс нэгцсэн шүү. Бүр яг ингэж тэр ерөөсөө өөр төвшөнд очсон юм байна. Тэгээд бас ингээд 4 удаа авчихлаа ч юм бас хүмүүс өөр л үйдэг. Тийм. Тэгээд дээр нэмээд одоо юу гэдэг та тасархаа юу гэдэг одоо бүр алуулчаагүй тий. Нэлэг хожигдаагүй ингээд гоё. Нилээн буцаж ирсэн нь өөрт нь ихээ гоё л байсан баг тий. Тэр нь юун дээр тэгж хэлж илаа. Яг уу энэ жил Макс нөгөө нэг дахиад би одоо бус жолоочоос нэг төвшин дээгүүр гэдэг одоо харууллаа гэм. Тэрэндээ бас өөрөө баяртай гэж магадгүй те. Одоо би чиний дэмждэг нисгчийн чинь шүтээ ингээд нэг тийм байдаг шүү дээ. Би чиний шүтээний шүтээ байна гэдэг шиг одоо бүх жолооч одоо 70 ухамсартай одоо бид нар мэдж байгаас одоо баг нисгч төртөл одоо баг мэдэрч байгаа л те. Төвлөрийн зөвшөөрж байгаа нэг тиймэрхүү үйлэл болчих шиг боллоо шүү дээ. За Макс бол тоглоом биш те. Одоо ийм 2 3 дахь удаан машинаар те одоо бүр ийм 9 төрүүлэх хэмжээний ийм улирал боллоо. Тэгэхээр тэрэндээ бас нэлээ өөрөө баяртай юм уу байсан уу? Эсвэл яг энэ манай подкаст хитрхи ийм emotional болохоос өмнө би нэг юм хэлье. Ер нь бол Макс хичнээн хоошин шахаач Рассел Леклер угаасаа ачихгүй байна гэдэг хоошин шахаагүй охоо л гэж бодож байна та. Тэрэнд бол бас нэг тийм амар юу ягаагүй охоо. Ер нь ингээд дунд нэг асуусан шүү дээ. Леклер ер нь барихгүй юм шиг байна да те гэд хэр хол байна гэд нэг асуусан шүү дээ. Ойртсон юм уу? Ойрч чадж гин үү гэсэн чинь үгүй ойртохгүй. Тийм. Тэгэхээр негатив үжлээл тэгэл цаацсан гэж. Тэр үед бол толгойд нь тийм бодол зурсан баха. Юуны өмнө ингээ бүх сценараа ер нь ярьсан байсан юм лээ. За ингүүл яах вэ гэл. Тэгэл яг нэг тодорхой лап руу ирээл за нөгөөтг чи юу болж ийн гэл яахгүй нэг за тэгвэл хаяа гэл. Тийм ээ. Тэгэл нэг асуугаал тэгэл болцсон шүү. Тэгээд яг нэг хочтын шахаж махаад ч тэгээд ландог бөөрхөн гүйцэж чадахгүй бол бас л нэрийн хор өст тий. Тэгэж бодоод л яг хайсан баг л та. Би бол тэгж боддог. Тэрнээс бас бүрч анханасаа за зүгээр яа гэж бас боломжийг бодж л байсан баг талууд дотор. Гэтэ яг нэг юуны уралдааны дараа хэлээ л шүү дээ. Яг 2 3 дараа л төрүүлээд оноо аваад ойртоод ирчээд. Үгүй яг гүйцэж магадгүй бах. Тэгтээ хэрвээ алдах юм бол угаасаа яг энэ сүүлийн уралдаанд бид нэр алдаагүй. Бид нар угаасаа улирлын эхний хагас дээр угаасаа энэ сизнийг алдчихсан байсан гэдэг. Тэгэхээр тэр бол угаасаа ингээд ерөнхийдөө юу байсан бах ингээл. За яг ерөнхийдөө энэ улирал гэдэг эхнээсээ ингээд суудсан те. Яг ингээд хүлээлт авахгүй. Тийм ингээд зэрэгцээл ингээд алцаа явж байгаа л ингээд нэг 2 оноогоор хажигдвал бас нэлээд дип яах байх л та. Тэгээд нэмээд одоо эргэж ирсэн байдал нь одоо яг ингээд Red Bull айгу эвгүй зам руу орцсон байсан шүү дээ. Машин хөвжүүлэлтэн ч болохгүй бүхэн болохгүй те ингээл дандаа ингээд өөрөө ч машинаар дөрөл уурлаад одоо тийм байсан. Сүүлийн хэдэн урламжлах ингээд гоё зөв замд ороод явцсан. Тэрэндээ бараг зөв ялцсанаас илүү тэр нь илүү өөрт нь ачлал хүрэлтэй байсан юм шиг байна. Тийм бах те. Ирээдүйн гоё харагдчих те.
болохгүй байсан уйлралгүй сэргээд ирэхлээр за манай гоё болж штэ тий. Тэр их нь одоо итгэл найдвар төрүүлж тэр нь их дэмжлэл болсон баг л та. Оны төгсгөлдөө ингээд өөдөөд бас тий. Өнгөрсөн жил Норс дөрүүлээд дууссан одоо энэ жил авраа. Одоо юу харах юм бол тийм байна. Харамсалтай нь бас одоо манай Ганагийн шивээс бас ингээд 2 оноогоор дуусч байгаа. Юу яачих юм уу тал шивээс чи. Тэрэн дээр Максис чи 2 жоо 20 жоо хожигдсан л хожигдсан гэдэг. Шивээс байхгүй. Шивээс байхгүй. Тэгээ дараа жил төрүүлээд яах яа. Ярц шивээс бол бүр байхгүй болоо хойшилсан гээл одоо энэ хэсгийг хаачаа. Шивээс мөвөөс ярихлаар ингээ баг төрүүлээд явна. Нөгөө нэг зеролт өвсөө остдаг шиг дээ. Арайд бол муудал яригаа. За шивээс гэдэг. Тийм болсон. Гэхдээ бас нөгөө Максийн юутай нөгөө эргэн ирэлттэй холбоотой бас те бидрийг бас гоё хөгжилтэй. Бас те өглөө зугаалцуулах үзэх юмтай байлглаа. Тэр нэ Бразил уралдааны дараа ер нь бараг эвгүй болцсон байсан шүү дээ. За одоо ер нь ингээд ойлгомжтой болцтой гэж хэлсэн. Тэгээд тухайн үед яриад одоо яг удирдлын төгсгөл хүртэл бидрийг бас ингээд үзэх юмтай ингээд сонирхох юмтай байлгалаа шүү дээ. За юу болчихвол. Сүүлийн уралдаан хүртэл ийм байлгана гэж юм бас их айгүйх мөнгө хаа бодвол цаагаараа. Тийм. Макларын ч бас их хичээлээ те. Энэ удирдлыг бас сонирхолтой болгохгүй. Тийш дээ нэрээ ер нь нэг үнцг нь Макларын Максыг ойртуулсан гэдэг л юм байна шүү дээ. Багийн алдаа одоо 2 ч том алдаанаас олж Макс ер нь л ойртлаа шүү дээ. Өөр аль дээр баг шийдэгдэж байсан одоо уралдаан. Уралдааны төгсгөлд Кими Антонлиг яриад юм биш ч сонирн бэлээ. Тэгээ Норс зөрүүлч үү гэх тийм гэдгсэн чинь авраг болцсноо гэх тийм ингээд хэдэн оноогоор 2 оноогоор гэдгсэн чинь радио гонтрага чимээг болоод тэгээ уралдаан дуусахад Макс дээр ирээд дахиад уучлалт гойсон байл л дээ. За би өмнөх уралдаан дээр ингэхгүй байсан юм аа уучлаарай гэд. Чи Макс чи юунд уучлах бодсон бэ? Наа чиний буруу биш гэд бас тайтгараас л л дээ. Тэг нэг тэр өнцгөөс бас нөгөө сэтгүүлчд айгүйх асуусан. За та ингээд Барселон дээр ингээд алдсан оноо чи яач вэ та? Тэр тэгээгүй байсан гэж бодож гин үгээ те. Тэгсэн чинь Макс амар орсон те. Юу яриад байгаа. Наадаас би угаас асууна гэж бодож ирсэн ингээд те. Тэнийг нэгэдэх юм. Яаж ч асуултаар л тэнийг инээж асуугаад их ингээд. Ямар ч if одоо хэрвээ гэсэн юм бол байхгүй те. Тэгээд хэрвээ тэрэнд оноо нойрхон байсан бол Макларын зөрүүлээд бас хариу арга хэмжээ авна шүү дээ те. Тэгэл Максийн хэрвээч байна, Оскарын хэрвээч байна, Ландог хэрвээч байна. Гэтэл улирал 24 уралдааны турш шийдэгддэг. Тэгээ 24 уралдаанд хамгийн их оноо авсан төрүүлж байгаа. It's part of the game. Тийм. Эцсийн үр дүн л чухал тэрнээс тэр дундор тэгсэн бол ялгаа байхгүй. Тэгсэн бол их юм бол 24 уралдаа 24 л төрүүлнэ шүү дээ. Тэр чинь яг нөгөө нэг манай ээж юу байсан бол гэдэг шиг манай ээж 3 4 дугуйтай байсан бол машин байхаас юу лээ нэг тийм англи Итали үг гэдэг шүү дээ те. Migrant за тэр чих. За дараагийн ярианы сэдв Оскар Пиастри. За Оскар Пиастри бол бас энэ жил өөрийнхөө 3 дахь улиралдаа те 3 удаа уралдаанд төрүүлээд одоо энэ жилийн нэг сонирхолтой стат нь юу юм бэлээ? 3 дараалж төрүүлсэн 2 нисгэж байгаа нь Макс, Оскар Пиастри одоо 3 гран при дараалж. Гэхдээ хинж авраг болж чадаагүй. Яг нэг хитрхи эмба шиг бас нэг ухаал байгаа юм л та. Стат ухангуудаа өмнө нь ийм тохиол гарч л байгаа юм байл л та. Одоо нэг үлээд 3 дараалж төрүүлсэн нисгч юм тэр үлээд авраг болж исэн дандаа. Тэгээ энэ жил болохоор 2 ч тим нисгч байсан хинж авраг болж чадаагүй нэг тим сонирхолтой тохиолдол гээд. Тэгээ хоёроос яах гэдэг Пиастригийн одоо улирлыг дүгнээд ისээд ирээдүйд бас Пиастри одоо авраг болох материалтай жолооч мөн үү биш үү? Пиастриг улирал ямар их болов? Пиастригийн улирал бол яг л түрүү жилийн Ландо баг. Гэхдээ Ландогоос илүү байсан гэх юм бол яг Стесноны хувьд арай жоохон доктортой Ландог бодвол одоо түрүү жилийн Ландо энэ жилийн Пиастрээр сэтгэлзүйн байдлыг одоо харах юм бол Пиастрид арай илүү доктортой илүү одоо жоохон одоо тийм хүүтэн яг яриадсан тийм хүүтэн яг энэ жилийн алдаан бол угаасаа яг төсөлөө муу хийсэн. Тэгээд яг тэр нэг уралдаж чаддгүй зам гэдэг байгаа тэрэн дээр л уралдаж чадахгүй байна. Тэгээд яг тэрийг одоо засчих юм бол болох гээд байдаг. Даанч тэрийг засч чадаагүй тийм авраг алдсан. Тэр нэмээд яг
багийн дэмжлэг бол жоохон үнэхээр бага байсан. Бага байна. Ялчгүй тэр бол харагдчихсан. Бүр баг илт шахуу харагдсан тийм болохоор тэгээд уул нь бол аврах материал бол бүрэн бол байгаа гэж харж байгаа. Машин бас ялгаахгүй машин байх юм бол одоо Макларен дараа жилийн шигэ байх юм бол баг дахиад Ландогоо нохоо гард ирчих магадгүй тий. Тэр бол үүсэхгүй гэж харж байгаа шүү дээ. Харин Piastri яг нөгөө яг ингээд сайн уралдаад хахаар яг нөгөө нэг юуг нь жилийн насын юуг нь марчаал байл л да тий. Одоо тэгээд хүмүүсийн тодорхойлж байгаа нь 3 дахь улиралдаа иймэрхүү даваргын төлөө үүснэ гэдэг бол ховор төгөл тий. Нэг 100 одоо нөгөө нэг generation одоо нэг том авьяастай мундаг жолооч нар хийдэг, Hamilton-ы хийдэг, Schumacher-ы хийдэг л тийм болохоос өөр их тийм болтгүй юм тийм гэдэг юм л да. Гэтэ сүүлд бол амар унлаа л да. Сүүлийн нэг тий. Сүүлийн хагас одоо сүүлийн 4-ний нэгдэх юм. Энд дээр нэг юм гоё бас статууд байгаад байгаа. Тэн дээр яг Piastri ярьж байгаа юм. Piastri ярьж тий. 26 дахь удаага позион гарсан. Тэгээд энэ үлрэлт 15 уралдаан одоо нэг нисгчийн юг тэргүүлж уралдсан баг. 24 уралдаанаас 15-ыг нь уулын лидер байж уралдаа тэгээд авраг алдсан. За тэгээд одоо DNF-ийг оруулахгүйгээр ерөнхийдөө ингээд дундаж байрлыг тооцох юм бол Оскар 2.8 хамгийн өндөр байралт. Дундаж байрлал хамгийн өндөр байсан. Тэгээд Verstappen талаар 3, Norris бүр 3.6 байсан. Тийм байгаа. Тэгэхээр одоо осол их хийсэн гэсэн үг юм уу те? Одоо машин болох гарч явсан. Тий. Тэрүүгээр их онаалцсан гэх юм да. Тийм. За тэгээд яг энэ стат ярьж байгаа дээр би ярьчтэй нэг Norris ерөнхийдөө 152 Grand Prix уралдаад авраг болж байгаа юм бэлээ. Тэгээ энэс яг хөө ингээд дээшиг их уралцаад авраг болсон хүн нь бол хэн бэ? Jenson Button 169, Mansell 176, тэгээ Rosberg 206 Grand Prix уралдаж авраг болсон байт юм. Тэгээд энэ дээр болохоор Max 141 юм бэлээ. Тэгэхээр Max-аас нэг хол биш. Бас тэгэхээр Norris бас ирээдүй 4 удаа ч юм уу те авраг авах бас боломжтой те. Энэ стат харах юм бол тэгээ хамгийн богинохон одоо Grand Prix уралдаад авраг авсан 2-1 таар нэлгүй. Hamilton Schumacher. За Hamilton зөв. Hamilton хамгийн баг 35 Grand Prix уралдаад авраг авсан. Одоо яг 2008 оны McLaren яг Norris-ийн өмнөх авраг гэсэн шүү дээ. Хоёр дахь нь ийм бол бүр хоошоолох тий. Андан ёо Алонсо 66 уралдаад. Оо тийм үү. Бас залуудаа орсон мөлий. Окей. За Зака Piastri-гийн талаар авраг авах материалтай жолооч мөн үү? Ирээдүйд авраг авч чадах уу? Гэхдээ яг би бол уулын авах одоо баг энэ жил авчих таа л гэж найдсан. Тэгчвэл бас юм гоё рекорд тий нэг шинэ хүүхд ирэнгүүтээ шууд авраг авч байгаа бас Max шиг гоё болох л гэж бодсон. 400 гоёс нааждлын өгөгдөл байсан. Яг өгөгдөл байгаагүй. Тэр нилээн нэг юм сэтгэл санааны дэмжлэг амар их том ард талтай байж ер нь л төрүүлэхээр байсан бах те. Гэтэ яг баг угаасаа 2 хуваагдаад 2 жолооч хоёлоо дэмжиж байгаа учраас те. Хэрвээ нэгдүгээр нисгэж байгаад 2 дахь нь хүртэл ингээд Piastri дэмжсэн бол амархан авраг. Жил байсан баг. Аль дээр аврах гэсэн баг те. Ландогорнд өөр ямар нэгэн хүн байгаад тэр нь тэгээд юг гэж надад байсан бол гэж. хоёулаа зэрэг нэг жил нэг үлрэлт ч юм уу нэг үлрэлийн ингээд зайтай ингээд Макларен ирээд тэгээд одоо нэгдүгээр хэсэгч нь яг Оскар байсан бол шууд асуудал аврах байсан бах уу. Гэтэ би бас гэж бодоод байгаа л да. Piastri-гийн нөгөө нэг хов хүнийх нь бас юунаас нөлөөлж хүлээж байна. Бас зөөлхөн юм дуугаа хүн шүү дээ. Тэр нь бас нөлөөс. Тэрнээс ш одоо гэдэг Max шиг бас ингээл одоо гэдэг аав ч юм уу те Ёс шиг ингээл шууд сакро ороод өө юу бол одоо маа ингээл ингэсэн бол бас нэг баг өөрөөр хандаад ч юм уу. Манай бас нэг арай нэг гэл нэг юм. Тэр бол яг хоо яг миний бодлоор яг хов хүний гэхээсээ илүү зүгээр багт эзлэх байр суурь өөрийнх нь одоо формулын эзлэх байр суурь одоо тэр нь имижэнд тэр нь одоо багтаад яг бяргуу байгаа байхгүй.
Бэр аргу тий. Бэр дутаа тэгээ тиймэрхүү юм бол яг үйлдэл гаргаж чадахгүй тий. Одоо юу гэдэг нь дээр нь Австрал, Англи биш, Америкт биш. Австрал гэхэлэр чинь тэгэл арлын цапан гэж явна шүү дээ. Дараа жил тэр нь жоох өөр байх болоо. Одоо ч одоо Монгол бөхөр баг яач гард болчих. Цолтойгоц бэр гэдэг шиг тий. Ланда аслан боллоо. Тэгээд бас ярилцсан дээрээ тэгсэн бас яг нэлийн тийм өөдрөг ярилцлага өгсөн байлээ л дээ. Энэ дээр харамсах сизон биш. Яг мэдээж ингээл сүүл давргаа алдаж байгаа ч гэсэн яг ингээд аврах боломж байсан тэгээ авч чадаагүй харамсаж байна. Тэгтээ энэ үйлрэлд би бол бүр амар их юм сурлаа гэдэг. Тэгж л Ганц одоо гэдэг нь уралдаан талаасаа биш. Би ингээ өөрийгөө ингээ вау би ийм хүн байсан юм уу гэж нээж харсан гэдэг. Одоо нэг хэцүү үеиг яа дав туулаад өөртөө ингээ өөрийгөө ингээ буцааж барьж аваад нийлүүлээд тэгээ буцаад одоо ингээ сүүлийн 2 уралдаан тий бас гоё урлаа шүү дээ. Тэгээ энэ миний ч гэсэн би өөрөө хараад ингээ өөрийгөө бас шинээр нээлээ гэдэг. Тэгэхээр ирээдүйд бас юу яах вэ? Нэг удаа easy аваргалаа, нэг удаа авах. Яг энэ яг энэ одоо мэдрэмжээ одоо энэ үлрэл яг авсан мэдрэмжээ орохгүйгээр тий яг энийг цааш нь авч яваад энүүгээрээ өөрийгөө бэлдээд суурь болгоод явах юм бол тэргүүлж үзлээ алдаж үзлээ тий тэгээд юм үзсэн болохоор одоо яг сайн багт байж үзэж гин одоо сайн багт байгаа нь хоёр дахь хэсэгч нь болж үзлээ тэгэл нэгдүгээр хэсэгч нь багийнхаа эсрэг үзэх гэж үзлээ тэгээд бүх юм үзсэн болохоор дараагийн одоо бол нэг асуудал байхгүй хаа гэж бодож байна. Окей. За ингээд бид гурийн нөгөө гурвын талаарх бодол бол юм байна те. Тэгэхээр та манай үзэгчдээс Piastri, Max Verstappen шивээс хэрвээ байсан бол ямар байсан бол гоё яагасан бай талаараас комменттэй. Дор үлдээх боломжтой шүү. За уралдаан руугаа жоохон буцаад орох юм бол те. Yuki Tsunoda болон Lando Norris-ийн инцидент. За уралдаан бол уйтгартай байсан гэж ярьсан. За хамгийн одоо ганц ярих сэдвэн дээр байсан юм уу та? Бараг л те. Тэрэн дээр ямар бодолтой. Tsunoda 5 секундээр торгуулсан. Tsunoda хамгаалахыг оролцсон. Оролцсон да. Тэгээд Norris-ыг шахаж гаргасан. Тэгээд Norris бол замын хажуугаар гүйцсэн нь бол үнэн юм байлээ. Замын гадуур. Тийм, замын гадуур гүйцсэн нь бол үнэн. Тэгтээ тэрэн дээрээ бол торгуулаагүй. Tsunoda торгуулаад өнгөрсөн. Энэ дээр F1 TV-гийн нэг аналист DC те Дэвид Култгарт бол хоёуланг нь ингээд investigation хийгээд за тэгээд Lando-г гүйцсэн нь үнэн гэж шалгасан. Tsunoda-г шахсан үнэн гэж шалгасан. Тэгээ хоёулаа ингээд шалгах юм үндэслэл байгаа юм бол энэ чинь racing incident биш юм уу те. Одоо хүмүүсийг ингээд хамгаалахын ингээд хитрхи бас ингээд торгоод ах юм бол бас гоё юм алаан үзмээр нь штэ гэдэг нэг тийм үнцэг байсан. Гэхдээ эцсийн дүндээ хүмүүс бол нэлээд найцсан штэ Lando-г 5 секунд торгуулчаасаа гэдэг. Тэрэн дээр хоёр Lando-г торгох байсан уу? Торгосон бол үр дүн. Яа би бол ингээл финалийн тоглолт шүү дээ тий бас арай өгөхгүй байх л гэж үзсэн. Бид нэг үзсэн. Яг өгчүүл бид ингэж яг өгсөн ч угаасаа ялгаа бол байхгүй мэн нөө. Одоо тийм болохоор дээр нэмээд одоо тийч яг адилхан хүмүүсээс өөрсдөө тэр тухайн өгөгдөлт одоо тухайн нөхцөл байдал тааруулд шийдвэр гаргадаг байгаа шүү дээ. Тийм болохоор энүүгээр нь дундуур нь орж ингэж өөрснийхөө нэр үндигдсэн баастаад иймэрхүү байдласнаас угаасаа одоо өгөхгүй байх шалтгаан байгаа учраас өвгөн дээр гисэн шийдвэр гаргасан баг. Наад өгч айгуу таалж. Өгөхгүй байх шалтгаан байсан учраас за ингээд наач ийм байгаад ингээд тэргүүр нь хай тий. Наач ямар ч хамаагүй тэргүүр нөгөө дэж гэсэн болохоор тий. Өөрснийгөө цэвэрхэн аваад гарцсан. Тэгээд яг анхнаасаа хийсэн үйлдэлүүд нэг зөв байсан л да. Тэр хоёр үйл явцыг хоёр тусад нь авч үзэж байгаа шүү дээ. Ингээд тусдаа хоёр үйл явдал болгонготлаа. Дараа нь гарч ирж байгаа одоо шийдвэр нь нэгнийхэн буруугаас болоод нөгөөт нь гарч учраас энэ зүгээрээ тэгээ энийг тарглаа гэдэг үлдээсэн. Тэр нөгөө аль биесны баримтан дээрээ тэгсэн лээ те одоо тэд дугаартай машин хамгаалах орлого хийсэн замаас шахсан. За тэрвээ тэгээгүй бол зүгээр гүйцэх байсан учраас одоо ингээд буруу бай гэдэг шийдвэр гарсан л. Би ч бас тэгтээ FI-д ажилладаг байсан бол баг сүүлийн уралдаан дээр амралтаа аваад гэсэн. Яг нэг тийм юм шийдсэн шийдвэр гаргах хэцүү байхаа тий. Одоо миний нэг шийдвэрээс болоод насаараа л одоо ингээд хараалгал шүү дээ. Тийм шүү дээ. Хамилт хажуугаар харах болондоо чамаас болоод тийм их сөрөг карма тэгээд манай нэг ганц хейтерч биш те. Өөр нэгээд дайр байр харж ирсэн. Глобал тий. Тэгэхээр болоос хэцүү байхаа. Тэгээд
мэдээж хүнд шийдэр толгойсон те. Тэгээд ер нь гэхдээ зөв тал руу нь баг шийдсэн баха. Нөгөө эсэргээрээ шийдсэн бол илүү их бүр хил ам асуудал байна. Зүгээр одоо эцсийн дүн одоо нөлөө орохгүй байсан ч гэсэн дараа нь дахиад өөрснөө ярих юм үлдээч байгаа. Тийм. Нуснаад болчих байгаа. Түрүүнээс ганаас штэ. Хэрвээ торгосон бол ландод угаасаа урагшаа пүүш их зөндөө завьсан. Зөндөө юм багтаамж байсан гэж бодож. 5 гол за ком гээл. Тэгэл үсрээл за болоо 5 тойрог те. Тэгэл шагаал авчих. Макс тэгэл хойшлол шүү дээ. Шахаж тэрэн дээр нь тэгэл Оскарыг заагаад тавьж өгөөл дуусгаас. Тэгэл ямар ч тийм гаргал байна эцсийн яг дундурх нөхцөл нь яг өөрлөж болчихсон эцсийн үр дүн яг байран дээр дээ. Баг 2 нисгчтэй байхаа одоо нэг юм тэр байгаа байхгүй те. Макс бол тийм юг байгаа шүү дээ. Уул нэг юм 2 дахаараа тоглож ихсэн нөгөөх нь зүгээр ингээ яа. Тийм нэг заваа сценариас шүү дээ. 5 секундээр торгуулад Макс уртлаас нь шахаад эхэлсэн чинь Оскар Ландогийн хойно орснол Оскар хоошоо шахаж эхэлнэ гэдэг. Тэгвэл хариу юу? Тийм бас заван тоглолт байна гэдэг. Нөгөө энэ жилийн Монако шиг нэг заваарсан юм. Тэгээ би бас Максыг үнэлээд байгаа нөгөө нэг яг Формула 1 спорт талаас бол одоо хамгийн хурдан байх гэхэд тэмүүлж байгаа спорт шүү дээ. Тэгэхээр тэрийг бас гоё авч гарлаа гэж хараад байгаа хөө. Энэ заван тоглолт хийхгүй. Тэгээд мэдхгүй ингээл яг гоё хурд одоо хамгийн хурднаараа л барианд орохыг гэдэг л. Сена чи их тийм байсан юм шүү дээ. Политикл гейм байхгүй зүгээр л уралдаал хурдаал үзчихээл. Тэрнэр шиг нэгийг бариад боогоод ингээд цагаар өөр юм байна. Тийм хоёр дахь бодлого зүгээр сайхан зам дээр уралдаал үзчихээл. Сайхан үзчихээл. Гараад үзчихээл. Төрөний Захигийн 2 дугаар нисгч гэж ярьснаар шууд Юки руу гараа л да. Юки нөгөө мим формула мим гэдэг нэг том X нэг аккаунт үүд юм лээ. Тэр нөгөө юу оруулаад Перезийн зургийг оруулаад магадгүй бид нар чамд хитрхи хатуу хандж ээжээ гэж зураг оруулсан. Тэрийг Перез өөрийнхөө X-ээр бас дахиад ретвит хийгээд перхапс гэдэг та нар яцвэлээ. Магадгүй нэ та нар наваг одоо л яваа гэд өөрөө бүр яг өөрийнхөө аккаунтаас тэгсэн. Тэгээ тэр нэлээд шууган тариад байгаа. Тэрний зөрүүлээд нөгөө Юкигийн хамгаалах гээд оролцсон. 2021 онд Перез яаж хамгааллаа те амилхныг тэрнтэй холбогдож байгаа. Магадгүй баг Перез байгааг бол авраг авч чадахгүй байсан шүү дээ ер нь л те. Тэгэхээр Перезийг гүйцэтгэсэн бол тэгэл жижиг асуудалгүй яг саяных шиг гүйцэтгэсэн бол тэгэл Макс ер нь хэцүү шүү дээ. Тийм өөрөө бол бүртэл тэрийгээ ретвит хийсэн байлээ. Тэгээд интернетийн бас нэг том ярианы сэдв болж байна. Тэр бол үнэхээр угаас амар хамгаалалт та. Үнэхээр ста абсолют анимал бүр яг Юки чинь манай заалаггүйцсэн нөө Юки одоо тэр нөгөө нэг сүүлийн 3 дахь сектор чинь нөгөө нэг юм гүйцэх боломжгүй нэг юм сунж нааша цаашаа болсон зам билээ шүү дээ. Эхний 2 сектор чинь нөгөө хурдтай пампан явдаг те. Тэрэн дээр шахах хэрэгтэй байсан юм шиг хоошоо. Хоошоо шахаад яг дээрээс тэр гарч ирэхлээр угаасаа гүйцэгдэн л дээ. Яг тодорхой зайгаа барьж байгаа. Миний арснаар бол тодорхой зайгаа барьж хагаад DRS дээр яг орж ирэхдээ яг нэлээд одоо батарей одоо бүх юмас нэгэлцсэн одоо хүлээж явах хэрэгтэй байсан ч хараад. Яг л мэдээлэл нь ирсэн байгаа шүү дээ. Юу гэдөрт нь. Тэр үед нь одоо батарейгаа одоо нэлээд дүүргээд за дээрээс тэр нөгөө гүйцэгдэн дараа нь би батарейгаараа одоо тултал дараад нэг тэрнэр бол чек бол өмнө дотор талаа хамгаалж үлдэнгүүтлээ гадуураа гаргах гад бусчгүйдсэн шүү дээ. Алдсан ч гэсэн тий. Яг тийм үйлдэл хийх хэрэгтэй байсан. Даар тэр үйлдэл нөрөөс нь гарч ирээгүй. Тэрхий яг ард нь үлдчихээ тэгээд буцаад өрөө буцаж одоо ландогийн ард нь орж лайнд орж байгаа байхгүй. Чек бол тэгвгүй шүү дээ. Лайнд орох нь гол нь зүгээр урд нь ямар нэгэн байдлаар хамраа үлдээгээд тэр нь хоош нь татах гэсэн чинь тэгээд юкол тэр хийждэг. Зүгээр миний бодлоор чадвар нөрөөгүй. Тэр чадвар нь чекүүд тэр чадвар бол байгаагүй л гэж байна. Туршлага те хамгаалагч бас нэг урлаг юм шиг байна те. Тийм. Алонсо нэлээд сүмэн дотроо хамгаалах. Тийм бас өгөгдсөн бас нэг чадвар байгаа л хаа. Одоо Шарл Леклерцэн сайн хамгаалдаг тийм. Ямар удаан машин удаан байсан ч сайн хамгаалдаг тэгэл. Тэр өгөгдөл нь өөрт нь байхгүй. Энэ камиказе болохлээр. Яг юм их достл хийчих гэдэг. Тийм. Тэгэхээр ерөөсөө бол зүгээр тийм гоё ингэ ухааны юм иждэх шууд камиказе. Яваад орчихлоо тийм. Бараг хандруу хавсарцсан бол. Бистэ нэг нөгөө талаас ингэж харсал та. Макларны машин угаасаа амар хурдан баг шиг. Дугууны давуу тал байлаас та нилээн ихтэй.
Гэхдээ гол нь энэ болгоныг өөрийнх нь хэлсэн радио бүр инээдтэй болгоцсон шүү дээ. Тийм ээ. Би мэдэж байна. Наа зүгээр 50 орох гэсэн. Би амар мэдж байгаа юм шиг те чадах хүн шиг л нэлээд том хэлсэн шүү дээ. Тэгсэн чинь баг гэл. Би тэгэхээр Гэхдээ ингээд киклэгтчихэд ах чинь ийм хүсээд бас те. Тэгж бодсон. Гэтэ яхаа зүүнүүдээ тэгээгүй л ах л та. За нэг л явж байгаа юм. Тэргүүрээ бас өөрийнх нь дараагийн карьерийг бас авч явж байна тий бас нэг хийсэн юмтай шүү гэдэг нэг тийм хайлайт үлдэхсдсэн. Тэгээ угаасаа reserve drive болох юм шүү дээ. Тийм л тий. Тэг бас тэгж яриад байгаа. Одоо нөгөө цунодод хитрхи бас Red Bull хатуу хандчихв. Одоо Red Bull-ын кампт олон жил байгаад чадхаараа л одоо зүтгээд тэгсэн чинь ингээ сүүлийн уралдааны зүгээр Максын тухай одоо болгоо ажиллаа шүү дээ. Q3-ын бүтнээр нь хаяатай байхгүй болгоод. Тэгээ уралдаан зүгээр бүтнээрээ ландаг хамгаалах болгож ярихал те. Яг тийм үлдээд өө. Тэ. Дараа нь ингээд ирэхэд нь хамгаална шүү гэсэн. Б планд нь ороод явчихдаг те. Хинэ Максим планд ороо явчихсан те. Мэдгүй. За гэхдээ ер нь бол Red Bull бас нэг хайхтар нөгөө бүр нэг бидний мэддэг тултал заваарлалт бол нэг хайхтар хийсэн үү те. Тэгээд яг уралдаан бол тиймэрхүү болоод өнгөрсөн. Бас нэг одоо хүмүүсийн ярьж байгаа юм бас одоо англиар бол нөгөө ширээн дээр юм үлдээх гэж ярьж штэ. Red Bull одоо ингэ заваарах одоо боломжууд. Одоо нөгөө уутахтаа уралдаа үзсэн хүмүүс чигээл нэг толгойн ажиллаа. За одоо хэрвээ ингэсэн бол гэдгийг яриад байна л та. Тэгээд дахиад цонотог өөр дугуун дээр эхлүүлээд ингээд хоёр ч удаа урд нь ингээд гаргаж ирэх мэрэх гэл нэг иймэрхүү юмнууд яриад лээ. Гэхдээ дахиад нөгөө нэг хэрвээ тэгээд акалтай. За ингээд дараагийн ярих сэдвийг бол одоо Mercedes-ийг онцолж ярив да тий. За сүүлийн баг 5 дахь уралдаан болоход ерөнхийдөө Ferrari тий 2-т, Mercedes 3-т тэгээ араас нь Red Bull-ийг явж исэн бол Russell нэлээд сайн уралдаа. Дээрээс нь Kimi-ч бас араас нь сайн орж ирлээ. Тэгээ нэг суулсан байж байгаа. Podium ч авлаа тий. Тэгээд энэний ачаар ингээд Mercedes бол баг өмнөх уралдаан дээр бараг 2 турхан дотор болцсон тий. Анзаараагүй. Авши Ferrari ч юу дэшиг орох боломжгүй болоод Red Bull нэр чинь байсан тий. 2 дугаар баримт. Тий 2 дугаар баримтлаа. Тэгээд ямар ч гэсэн Mercedes 2-т орлоо. Гоё амжилт. За энэ дээрээс дурдаад яг нэг Russell-ийн фэнд зэрэлээд. За Russell юу яасан юм бэ лээ? Энэ улиралд одоо бүх уралдаанд одоо финиш хийсэн ганц нисгэж юм бэл. Гайхалтай. Өөрөөр хэлбэл 999.9 тойрог. Тэгээд юу нэг уралдаанг аюулглаа замынхаа юу ингэ дуусгасан. 999.11%. Тэгээд нэг нь яг тэ юм уугаар дууссан л хэл та. Аяг нэг юм дөр. Тэг яалаа маань дууссан. Тийм л юм баг. 7306 км явсан байна. Энэ бол хичнээн литр бензин. Дэлхийн дулаар л хичнээн юу хувь нэмэр оруулсан. За тийм байна. За тийм байна. За дараагийн констрактор дээр орсон баг бол Ferrari. Red Bull. Red Bull тий. Red Bull. Нэг нисгчтэй багийн. Max Гэхдээ юу яасан? Max 3-т орсон. Цунодо ч хөрх бас сүүл оноо авсан шүү дээ. Яг тийм л дээ. Тэгээд цунодо аваг бол одоо орохгүй шүү дээ. Тэгээд өөр. Нэг юун дээр Facebook дээр бас нэг пост хийсэн дээ. Йоо бүр цунодо ингээд өмөрөө гэсч бүр юм олдохгүй маа гэсэн. Өмөрөөд ч явахгүй маш хүлээвлээ нэг юм яг л тэгээд байна л та ингээд. Нэг Азаас үлдсэн нэг нисгч гэл ингээд өмөрөө ихлэх явахгүй тийм. Нэмээ атгийхтэй. Ялтай. Ганаа эхлэжсэн үү? Юу юм бэ лээ бас нэг сонирхолтой мэдээ гарсан. Одоо эн чинь нэг эра дуусч байгаа штэ. Одоо энэ эра гэж нэг үү ground effect гэдэг байгаа тийм. Энэ яг одоо эрад хамгийн одоо дунд одоо улиралд авж байгаа дунд жоноогоор Max Verstappen дөрвөлж байгаа юм байна. 471.75 оноо. 2-т Norris 281 оноо. Нэг болчихсон. 3-т Leclerc 278, 4-т Oscar Piastri 366, тэгээ Russell 253, Perez 247.
Нэг үлрэлтэй. Тэгээд Hamilton 213, Sainz 200, Antonelli 150, Alonso 103. Гэт ихний 10 нисгч ингэж дунджаар. Тийм эс штэ нөгөө энэ ground effect яриад Max-ийн ганцаараа авсан оноо бусад бүх багийн авсан онооноос илүү гэдэгс тийм штэ хэлсэн штэ. Тэгээд нийт авсан оноо. Тий, одоо McLaren, тэгээ хоёрт McLaren, гуравт Ferrari гэдэг. Тэд нар ингээд хоёр нисгчээрээ ингээд энэ бүхчил авсан оноо нь Max энэ бүхчил авсан онооноос баг. Тийм жигсаалт гарсан мөлий. Алж ихний гурвал жалцсан л та тий. Ялангуяа 23 онд ч юм уу тэгээд хүмүүс ч уусаа бүр яагаад гэсэн юм л тий. Рейс хийгээл формулын эхлэнгүүд л араас нь яг голланы төрөнд бол байнг авдаг. Тэрээс хэлээ юу. Баг голланд төрөнд бол чийжлэгчтэй тийм ингээд. Тийм бас мими яваад л нөгөө голландын төрөнд бол яваад ингээд формулагийг үйлрэлт бас тийм аа энэ бол тэр тийш нэг. Абу Дабиг уламжлалаараа сайхан боллоо гэ. Тэгцээсэн. За дараагийн баг тэгвэл Mercedes-ийн дараа юу гэрээ Ferrari гэрээ гэж бодож ирсэн. За Leclerc түрүүн бид гур бас Russell-ыг одоо хамгийн Max-ийн найдлага тавьж исэн хүн гэж ярьж исэн болол яг уралдаан дээр эсэргээрээ ч юу хав те оронд нь одоо Leclerc орж ирсэн. нилээ найдлага төрүүлсэн те уралдааны эхний стинт үед эхний дугуун дээр бол Norris нилээ хилцсэн шүү те нилээ өгөөд тийм энэ DRS төхөөл яваад те яг орж чадахгүй тэгээд нэг хиттэл яваад тэгээд яг зөв ардаа худлаа байлгалсан баг ч би бол тийм үү. Энэ дахиад pace байсан л бах те. Ландер байсан. Тийм л. Албаар нөгөө юуг нэвтгтээ дуугийн бохор агаарт оруулж. Тийм зүгээр яг ингээл байлгаа. Өөрөөцсөн урдаа заагаа үлдээчэл байгаад байсан тэгэл. Гэтэ Leclerc-ийг харахад уралдааны одоо уралдаж байгаа явцнаа харахад үнэхээр бүр өрөвдөлттэй л л. Тэгээ мөсөн дээр гулгаал яваад байгаа ерөөсөө байнгын юм шаруулттай тэгэл яаж ингэж яваад нэлж бодсон би бол. Яараа л. Leclerc сая ингээд одоо ингээд 7 жил Ferrari байгаа. Тэгээд 4-т одоо улирал нь одоо төрүүлж үзээгүй ингээд босч байгаа юм байна. Уралдаанд. Тийм. Грам одоо ингээд нэг сизонда төрүүлж үзээгүй 4-т улирал нь болж байгаа. 7-оос. 7-өөс тийш болсон байна тий. Гэвчлэр амар байгаа хэвээр. Нөгөө талаараа Hamilton нөгөө Ferrari-гийн түүхэнд нөгөө нэгч подиум аваагүй нисгч. Нэг үлрэлт одоо подиум авч чадаагүй нисгч болж байгаа юм билээ 44 жилийн түүхэнд гэлөө. Тэгээ бас нэг анти рекорд. Рекорд л. VR бол сая харж цагаанч VR гэдэг. Тийм болж байгаа. Тэгээ Leclerc-ийн өөрийн ярьцлага бол яг улирлыг бас ингээд яг гайгүй ингээд те гоё юугаар өндөрлөх юм те бүрч нэг муу биш. Тийм одоо ноутн дээр одоо дуусглаад эрэх жил рүүгээ одоо харж ийн гэсэн нэг тийм ярьсан бэл тэгээд. Ferrari-гийн миний нэг үзээд байдаг подкастын нөхөр бол нөгөө нэг P1 with Matt Tom. Тэр нэг нь амар Ferrari-гийн явах гэх тэгэл ашиг үйлрэл туслаа одоо ирэх жил манай жил бол гэцэл ярьсан хөвжлээ. Одоо ална гэлэгжлээ лээ. Тийм лээ манда Ferrari дээр. Надад л хэлэх малгай байсан. Тэгээ ялч сүлийн уралдаа мөн үнэхээр бүр доош бүр тийм өста члөө туналт хийлээ шүү дээ. Ferrari-г бол зүгээр ингээл ямар ч тийм аврал байхгүй нэг юм гялбаа байхгүй доош ингээд сүнлөөлтөө. Тэр Hamilton-ы Адам-ээр инженер солигдох болов. Нэр тэр ярьж л шүү дээ. Тэр их л таахгүй юм шүү. Тэр тэгтээ болон сайз дээр байсан юм шүү дээ. Тийм. Болно. Сая уралдаан дундуур нөгөө нэг Hamilton чи track limit гарч яваад байна гэд Hamilton хэлсэн чи 2 дахь гарчлаа. Одоо болгоомжтойгоорой гэдгийгсэн чинь Hamilton тэрнээс хойш өөрийнхөө урдаа явж байгаа бүх машинуудыг энэ одоо гарчлаа цаашаа репортлоорой. Миний хүртэл энэ гарчлаа гэдээс тэрнтэйгээ жоох ингэлсэн хэлсэн тий. Тэгсэн чинь сэргүүцэлтэй. тий. Тэгсэн чинь нөгөө инженер нь окей confirmed окей гэд нөгөө нэг за хэлсний чинь сонслоо гэдгсэн чинь Hamilton бас уурлаад чи бити ингээд хэлсэн болгон дээр бити ингээд давтаад ингээд confirmation өгöd байгаа шүү дээ. Зүгээр жижиг юм хэлж яах зүгээр ингээд орхиоч. Гэвас ингээд гэсэн л. Тэгээ хүмүүс доорн за энэ хоёр ч угаасаа ингээд хүн ингээд таардгүй хоёр хүн юм шүү дээ. Одоо энийгээ солих юм шүү гэдэг бас нэг тийм яриа гараал л л. Хин хэлсэн биз нэг өмнөх юм дээр Штайнер байсан баха. Яг Мерседест ирэхдээ биш Мерседес явахдаа Хамилтон
нилээ хідэн аваа явах хэрэгтэйсэн юм аа. Тэр тусмаа Феррараараа ганцаараа ирж болдгоо маа гэдэг. Яг Фидел, яг Алонсо энтрийн алдааг давтаад байна. Ганцаар ирсэн юм. Яанд жил инженерээ дагуулж ирэх хэрэгтэй байсан. Наанд жил одоо нэг өөр юмыг нь одоо ойр тойрны юмыг хийдэг одоо тайлбарлаж өгдөг ч юм уу те дагуулсан яадаг. Тэр үнээчс авчрах хэрэгтэй байсан. Нөгөө хүүхэн нэрч байсан тийм. Тэр Artist space нь. Тийм тэр чинь нөгөө нэг сэргэлзүүч. Одоо үнэхээр бүр ингээд хэцүүдээ сэтгэлшэд буцаагаад удааш. Билээ. Ангел тий. Тэр нь юуны ирсэн байсан те нэрэ. Нэг хувийн коуч юм уу те нэг бүхэл юмны л хариуцдаг юм шиг зүнх баригчаас эхлүүлээ сэтгэл зүйч тэгээд би бэлтэр юм шүү те. Окей. За тийм л байна. Би бол тэгж л бодож байна тэгээд яа. Бол уралдааны төгсгөлд Cool Down Room дээр Оскар Пиастри Макс руу хараад ёо ашгүй энэ хогийн машинуудыг ингээд дахиж унахааргүй боллоо шүү гэж хэлсэн мөлий. Тийм. Тэгэхээр нөгөө ground effect-ийн дөрөвний ганаг ярьсан одоо regulation ингээ үлрэл 25 оноор дуусж байгаа. Тэгээд 26 оноос шинэ цоо шинэ regulation, шинэ төрлийн машинууд орж ирнэ. Active aerodynamic лөө. Active. Mom гэж нэрлэсэн юу байсан бэ? Mom л гэж ярьсан. Тэгээд нөгөө Mercedes багийнхан бас нэг инээдтэй нөгөө social media пост хийсэн. Бүгдээр ингээд багаараа их механикуудын зогссон. DRS ингээд bye bye гэдэг ингээд DRS-ны ажиллаад. Тэгээд манай үзэгчдэл ихэнх нь мэдлээ баг те формула үздэг хүмүүс. За DRS буюу одоо хойно нөгөө шулуун дээр онгоодог систем бол энэ жилээр ингээд дуусруулж байгаа. Тэгээд эх жилээс бол бас төстэй. Гэтэ өөр нэртэй те тийм систем. Олон илүү олон зон монтол болчихсон тий. Тийм систем нэтгэхээр болсон байлээ. Юу л DRS 12-оос хойш лөө. 12 хаа. Би буруусна гэдэг нь. Нэг тийм асуулт байсан да. Хоёр хин асуугадлаа. Хянах DRS-ийг. Хамгийн анхны нээсэн хүн Jenson Button гэж яриад шүү дээ. Одоо хамгийн сүүлд DRS ажиллуулсан нисгч Kimi Antonelli болсон юм билээ саяны хурлаа. Тийм. Нэг нөхөр бас ухаад за яг зурагтаар хамгийн анх нээж гарсан хүн Jenson Button. Гэхдээ яг анхны нээсэн хүн бол Kimi Alonso. Фернандо Алонсо нээсэн юм байна гэж ярьсан. Тэгээд сая Kimi одоо сүүлд DRS нээхдээ 19 настай. Анхны DRS нэгж хахад Kimi 4 настай байсан гэдэг чинь. Гэдэг юм ярьсан. Тэгэхээр чинь 15 жилийн өмнө тэгэхээр 10 онд л орж ирсэн байна тийм. Нэг тийм хөгжилтэй стат яваад лээ. За. Юу бид гурав нөгөө нэг юу хийсэн штэ нэг таамаг хийсэн. Үлрэл эхэлж байгаа тийм. 13 дахь дугаар. 14 дахь дугаар дээр тийм. 3 сарын хаан самтаа нэг өдөр. За тэгээд тэр болохоор 90 50 10 гэдэг нэртэй байсан мөлий. Тэр нь юу гэхээр энэ улирал болох одоо 90% магадaltaй гэж бодож байгаа нэг юм аа. 50% магадaltaй гэж бодож байгаа нэг юм аа. Тэгээ 10% за бүтэхгүй гэхдээ ингээд дурдвал хөгжилтэй юм байна. Таач бол бас алахгүй юу гэдэг нэг тийм юу хийсэн. За тэрэн дээр заяа 90% нь Ferrari constructor багийн авраг авнаа. Бат гэж саналаа өгсөн. За 50% нь Hamilton одоо 8 дахь аврагаа авнаа. 50% шанстай гэсэн. За 10% нь болохоор Sauber баг одоо эргэн ирэлтийн 10-т орохгүй. Хамгийн сүлд орохгүй гэж оновчтой таамаг дэвшүүлсэн байна. Магадл багтай нь бис. За ганаа болохоор 90% нь Red Bull багаараа авраг авч чадахгүй гэж хэлсэн. 50% магадaltaй нь Hamilton 8 дахь аврагаа авнаа гэдэг. Хоёрыг бол адилхан. За 10% магадaltaй нь болохоор Max нэг ч уралдаанд төрүүлэхгүй байх магадал. Тэгэхээр бас зөв юмтэй одоо зөв таасан байна. За минийх болохоор 90% нь McLaren багаараа авраг авнаа. 50% нь Verstappen жолоочийн авраг болно. За 10% нь Jack Dwayne дуухан жолооч хിവэрэ байна. Өдрөл тасгаад гэж тамаг дэвшүүлсэн байна. Бас зөв л шүү дээ. Максимал одоо 50% чинь ойрт шүү дээ. 50 байтхаа бүр эдөө юм би те. 2 хоног гэдэг чинь 98% юм шүү. 2 хоног нь хасаад. Тэгээ манай Dwayne те бас харамсалтайгаар анилсан байгаа. Тэгэхээр бас нэлээ
боджээ. Гайгүй тааж. Тийм байна. Манай үзэгчдийн бас нөгөө комментод байсан шүү дээ. Яг тэр бичлэгний доор те өөртөөгөө 90 50 10 бичсэн. Тэгээд тэгээ бас өөртөө эргүүлээ хараад үзээрэй 14 дугаар дугаарыг. Доор байж магадгүй шүү та бүхний. Та маань. Яг коммент хийчихгүй энэ харж ийн нөгөө те. За уралдаан нөгөө нэг амар уйтгартай болсон гэсэн шүү дээ. Тэгээ тэр яд бас нөгөө түрүүний пиастргийн хилдэгтэй эргүүлээд холбогдож байгаа гэж би бодоод байгаа хөөе. Одоо нөгөө нэг гүйцэж чаддгүй те хонь орчгоор нөгөө бохир агаарт нь ороод даггад хэцүү болчдөг. Тэгээ гүйцэд хэцүү болчдөг. Тэр бас жолооч нарт жоохон онцгой мэдрэмжтэй байсан юм те. Ер нь энэ жил ерөнхийдөө л нэг юм байлаа штэ нэг за нэг 3 уралдааны 2 ч юм уу ингээл бооринг гэсэн болдгороо 3-ын 2-ын бүр 5-ын 4 ч юм те. Бороо мороо л орохгүй бол те нэг за эхний эргэлтэн дээр төрүүлсэн хүн нь тэгэл тэр чигтэй суураад алга болдог ерөөс. Тэгээ энэ дээр бас ингээд нөгөө нэг яагаад регулейшн бас ингээд байнга солигдоод байдгүй яг энэтэй холбогдолтой байна л та. Нөгөө нэг энэ ч мэдээж хамгийн шилдэг инженерүүд ажиллаж байгаа тий. Тэгэл одоо үүдээ ингээд эхний жил 2 дахь жил 3 4 5 гэл нөгөө юм чинь улам нарийн болол улам ингээд юм сайжруулаад бүр ингээд машинууд бүр ингээд за яг төгс болох нь чааш юм улам сайжирсараад ерөөс ингээд нэг яг адилхан болчдөг. Тэгэл ингээд гүйцэхэд айгүй хэцүү те. Ингээд нэг нь илт юм биш. Урдааны биш. Тэгэхээр ингээд яалч бас нэгэн байдлаар ингээд өөрчлөл. Одоо нэг шин салхи оруулаад тий. Өрсөлдөө нэг хаашнаар бол бий болохгүй ингээд. Тэгэхгүй л угаасаа машинууд нь ч өөрсдөө амар тийм хурдан болчлоо. Яг одоо эцсийн хурдан нөгөө топ спид нь тийм амар их нэмэгдээв ч гэсэн одоо цагаараа харахлаа ерөөсө бүгдэн дээр нь өмнөх одоо яригаас илүү хурдан тий өмнөх нэлээд олон замын нөгөө юу ивдлээ шүү дээ. Рекорд ивдлээ шүү дээ. Монакогийн чинь юу руу орол 1 рүү оруулчлаа. Тий. 1 минут 60 секунд дотор тий. Оролцсон тий. Тэгээд бодлоо шүү дээ чинь бүр анхчуул нь арай өмнөх юунаас арай удаан гэж гарч ирсэн шүү дээ. Тий удаан болно гэж гарч ирсэн шүү дээ. Ихэд хэцүү мэт гэсэн чи юу байна. Тэгэл амар хурдан. Одоо дараагийн регуляшн бас нэлээд удаан болно гэдэг хэлээ. Гэж хэлсэн гэхдээ одоогийн байдлаар нэлээд удаан болно гэсэн гэхдээ одоо тийм тэр юутай холбоотой юм шүү дээ нөгөө моторынхаа юу юм шүү те. Хүчин чадал нэлээ. 50% нь угаасаа цахилгаан болчихлоо. Тий. Хүч гарах жоохон бага болчихж байгаа. Одоо нөгөө одоо ч ер нь нэг нийт гаргаж байгаа хүчин чадлын нэг 80% нь дотоод шаталтай хөдөлгөөр 20% нь одоо батарейны одоо цахилгаан мотор хөдөлгөөрөөс гардаг тий. Тэгээд нэг тийм бичлэг байлээ л дээ. Одоо чинь энэ нь бол байвал гоё. Гэхдээ заавал байх хэвээр юм биш юм шиг одоо байгаа. Одоо батарей одоо цахилгаан хөдөлгөөр нь энэний нэг жишээ нь одоо Даниэл Рикардо 16 онд Монакод одоо юу нь эвдэрсэн мөртлөө эвдэрсэн мөртлөө үлдсэн. Тэгээ одоо цахилгаан тал нь бүр огт ажиллахгүй мөртлөө одоо төрүүлж чадсан. Тэгэхээр 26 оноос бол энэ бол бүр заавал байх ёстой, заавал төгс ажиллах ёстой нэг хэсэг нь болчих. Ягаад гэвэл нийт гаргаж байгаа одоо 1000 морины хүчний 50% цахилгаан 50% дотоод шаталт. Тэгэхээр бол энэ яг жолоочны нөгөө нэг жолоодлогод хүртэл одоо том өөрчлөлт оруулах ёстой болчихно. Одоо тэр батарейг яаж буцааж нөхөх вэ? Үр ашигтайгаар нөхөх вэ? Тэнгууд одоо нэг жишээ нь эргэлтний дундуур араагаа буулгах, албаар араагаа буулгаад өндөр хаазтай ингэж мотороо эргэлдүүлж батарей нөхч юм. Янз бүрийн тиймэрхүү одоо бүр жолоочны техникээр хүртэл одоо өөрчлөлт тийм том нэлээд том өөрчлөлт орж байгаа гэдэг яриа нүлээ л дээ. Одоо уус нисгч юу яд эхэлсэн гэхдээ симулятор тэр машинаа туршид эхэлсэн юм шиг л дээ. Леклер ямартай ч нэлээд дург байл. Шууд бүр барыг хэлэхгүй чсэн өстой хөг юм шиг юм байна. Харин тийм байсан. Ер нь байхыг хүсэхгүй нэгтгэсэн байсан. Хэдлээ дараа нь бас нэг энэ талаар нэг ярьчих тий. Дараагийн эпизод дээр эрх үйлрлийн талаар. Тэгээ бас нөгөө моторын талаар ярьж хат нөгөө нэг одоо ч нөгөө тормоз тэгээ нөгөө нэг халуун иргүүл яаж агаараар одоо халуун байхгүй болоод цэвэр нөгөө ганц тормозороо батарейгаа цэнэлдэг болох гэж байгаа. Тэгээд тэрэн дээр одоо яг энэ эргэлт аягүй чухал болж байгаа юм байна. Одоо яаж эргэлт рүү тормоз гიშгэж орох вэ гэдэг нь хүртэл чи 90 зэрэг батарей цэнэглэх вэ гэдэг хамаатай. Макс бас тэр симуляц хийгээд тэгээд бас таалагдаа юм шүү те. Тийм биз. Чи ингээд шулуун дээр араагаа буулгах үе гарч ийн, шаардлага гарч ийн. Тэнгүүд ингээд
хамаг хаазаа тултан гიშгцэн явж хат гинт батарейн дуусгаар буцаагаад өчгөө болно. Тэгээ ингээ гинт нөгөө манусын нөгөө go kart шүү дээ. Яг нэг тиймэрхүү метрж төрсэн шиг лээ. Бид гурав нөгөө цахилгаан go kart явсан чинь турбога баатантай турбон ингээд шулуун дуусаг огт дуусчдаг те. Тэгээд гинт ингээ хоошоогоо май болдог. Тим нөхцлөд л айгүйх гарсан гэдэг чинь. Тэгээ батарейн бүтэн шулуун дээр дандаа тулт гიშгдэг газрууд дээр хүрэхгүй байгаа. Одоо ч Монза дээр төвшөр нөгөө Лас Вегас ингээд банк гიშгдэг газрууд дээр л дөрүлээ дуусчаад байгаа гэдэг тийм. Байлаа. За тэгээд хүлээж илээ те. Улирлээ. Сайн бас хальт яг үнийн бодлоо мэдэхгүй л дээ. Нэг мэдээ гарсан чинь дараа улирлаас одоо нэг л мотор бэлэн байгаа. 26 оны одоо машинуудын мотордоос нэг л мотор бэлэн байгаа. Бус нь бэлэн болоогүй байгаа. Тэгээд тэрийг яваас ил гараагүй ч юм баг Mercedes байгаа юм байна тийм. Бусд нь бол ерөөсө бэлэн болсон юм байхгүй одоо ингээд яг ер нь л их хэцүү хоцрогдолтой бүгд хэцүү байдалд байгаа л хэцүү лээ. Баг яах нь тэтгэхгүй шүү одоо яана гэдэг. Гоё юм болох байхаа. Ер нь сайхан дэлбрэл явах байх гэдэг орж ирээд. Ер нь нэлийн тийм гарах бах тий. Цавлал болох тий. Сайн юу ч ихлээд Ferrari-с хэд гэдэг бас өвдөрсөн байна тий. Red Bull ч бас тэгэл яалаа да 21 онд эхлэхэд бас нэлээд нөгөө нэг явж байгаа л ихний уралдаан дээр мотор нь гинт бах болж молол гэдэг үстэй. Perez 22 онд лөө. Тэр ер нь шинэ регуляшнтай холбоотой бүх юм жигдэртлээ те. Багууд уучраа болтлаа те гоё болдог. Гэхдээ зөрүүлээд бас нөгөө нэг баг тасрах шансал өндөр аюултай болчдөг те. Яг нэг бүгд өөр зүг рүү хараад яваад тэгээ яг зөвөө яг эхлээд те. Тэгээ тухайн олсон те. Зүг болчих. Тэр бол нэг тийм дүр зураг харагдаад байгаа. Одоо hybrid turbo hybrid V6 үеэс эхлэв те Mercedes. Хөөш тэрний өмнөөс энэ дээр нэрээ хиний Максын ярилцлага бас санаад орчлоо. Яг энийг амар онцлцсон байна шүү дээ. Энэ үлрэл одоо ингээ ерөнхийдөө юу ингээд ямар experience авч чадав гэдэг. Энэ дээр яг ингээд хизээч бити бууж өгдөг гэдгийг амар том мессеж авлаа гэдэг. 100 хэдэн хоног ингээд нөхөж болно гэж юусэн итгэхгүй байсан. Гэхдээ ингээд багаараа өөртөө ингээ ажилласны хүчинд орсон нөхөд ингээ жоохон дутчихлаа гэдэг. Тэгээ яг энэтэй адилхан 3 жилийн өмнө McLaren хамгийн сүүлийн машин байсан шүү дээ. Тэгс чи ингээ одоо табл авчлаа гэдэг. Энэ бас нэгэн жишээ. Тийм учраас урд гажлаа гээ санаа зовхгүй те ингээд мяа гэж бодохгүйгээр хийх юм бол ингээд юм иргэдэж шүү гэдэг. Тийм үлрэл гоё үлрэл боллоо гэдэг. Хэлсэн байна. Яг зөв систем болоо зөв чиглэлээ олоо явчих юм бол тэгэл эцсийн үр дүнтэй амжилтанд хүрчнэ тий. Дундаас нэрж буцаад ахгүй. Явж ирсэн энэ болохгүй мэнэ. За өөр гэлэх юм бол тэгэл. За бид гурвын нөгөө нэг 26 он руугаа харъя гэдгсэн шүү дээ. Одоо ирээдүрээ гэлээ шүү дээ. Гуруула одоо Mike Difference-ийн prediction хийвэл одоо өнгөрөх жилийн өнгийг тодорхойлвол гэж яриадсан юм. Одоо юу болох бол яах бол одоо ер нь бол нисгчд тодорхой болчлоо. Cadillac хэр байх вэ? Red Bull-ийн шинэ rookie Хажарын ирээдүй нөгөө ах нартайгаа үйл рүү гарах уу? Эсвэл Max-тай хал зүцгүү гэдэг тиймэрхүү өнгө байна. Таамаг. Яг тэгж таамаглах юм ерөөс байгаа зөв хүлээлтэл байна. Бол за Aston Martin гарч ирээс хүлээж байна. Сайн байх ба. Тий, сайн гарч ирээс хүлээж байна. Red Bull бол нэг юм хүлээхгүй байгаа. Нэг юм хүлээхгүй байгаа. Яг л мотор нь цөлөгдөж байгаа. Ford мотортой болж байгаа гэдэг нь бас тийм сайн. Одоо юу тийм хүнд нэг гоё болж штэ гэсэн тийм итгэл өхөөсөн илүү нөө эсрэг зүг рүүгээ яах бол одоо Ford штэ л бодоод байгаа. Honda бол яг үгүй энэ ч угаасаа л анханасаа одоо хамгийн тийм баталгаатай найдвартай мотор байсан. Тийм ихтэй ер нь жоохон хамтрал тал руугаа өстэй ер нь. Red Bull ч өөрөө нөгөө power train гэх юм байгаа өстэй. Би бол тэр чинь нөгөө Ford-ыг яхаа нэг мөнгөний аваад нэг логог нь нааж өгч байгаа л гэж ойлгодог шүү дээ. Ихэд бол яг жоохон хамтарч хийж байгаа хэлийн хамтарч чад яг өөр нь үндсэн баг нь бол Red Bull-ийн өмнөх нөгөө одоо хийж байгаа Honda-гийн суур гэсэн шүү дээ. Одоо Honda-гийн 20 оны stand юмыг аваад тэгээд тэн дээр нь бүх зураг төсөл юмыг аваад тэгээд тэрэн дээр нь ингээд солих юм солио шинжлээ тэрэн дээр нь суур болгоо. Яг өөрсдийнхөө тийм өөрсдөө хөгжүүлэлт яриад л байгаа.
яг тэрнийх одоо яг тийм гол санаануудыг үгдэн чиглэл нь хинийхэн чиглэлээр орж ирж байгаа гэдэг л юм. Тэрэн дээр яг одоо Ford ороод ирсэн бас байх юм бол тэгэл гэцээтэй. Нэг тийм Ford Power Model. Одоо годамжаараа Ford-од битээ ирдэрч чинь гэж. Ямар ч найдар алга гэх. Тийм болохоор яг одоо зүгээр тийм л ялтай нэг тийх хоошоо унчихгүй байгаас л найдаж байна. Тэрхий шал арчаад одоо юу гэдэг альфин шиг болчулаас хэцүү. Гинт оноол таа. Тийм тэгээд дотор нэг максад хүн байгаад иддэг тэгтэл баг нөрөө хоошоо унчих юм бол хэцүү тэгэхээр. Тэгэхгүй бас л найдаж байна. Өөр хүлээлт. Гоё юу байгаасаа. Яг одоо ингээд нэрнээсээ нэг гоё гүйц төрүүлдэг байгаасаа тэгээд нэг баг тасаж алга болохгүй. Хооронд ингээд нэг одоо юу гэдэг нэг зам дээр нэг баг нь бүр амар савралтаад. Тэсэн дараагийн зам дээр нөгөөд нь хоошоо бодлоход өөр баг гарч ирдэг юм тийм ингээд юм савлсан гоё юм үзмээр байна. Энэ л яахыг мэдэхгүй тийм мэдрэмжийг амар. Тэгэхгүй бол дахиад за нөгөө ярьч одоо яах вэ биш. Тийм нэг за энэ талаар хэн байх вэ гэсэн тийм нэг жоохон. Хэдэж нэг эхний нэг 4 5 уралдаан тийм байж хэлж байна. Тэгэ хүлээлт. Гэхдээ хүлээлт бол тэгээ шууд Ferrari халаа. Тодорхой гэж. Өөрт хүлээлт алга. Яг юунууд л машин одоо ингээ нарийнхан болоо тий ингээд мотор зүүн солигдоод бас нэг арай өөр төрлийн динамиктай болоо тий ингээд тэр нь их жоохон сонирхолтой байна л да. Машин яг хурдны зам дээр яаж одоо би явж явах гэдэг юм тий. Тэр нь яаж өөрчлөгдөх вэ гэдэг. Одоо за яг мэдээж ганаг хэлсэн бас тий мэдээж дээрээ доороо. Гэтэ бас дээрээс нь одоо нэг гүйцэх одоо тэр нэг актив юунад яаж ажиллах юм. Тэр бас их сонирхолтой байна. Бид нар ч бас сурах юм байгаа байхгүй тийм тий. Одоо тухайн одоо бид нар тэгэхээр эхний 2 3 уралдаан бид нар сурна шүү дээ. Энэ хэсэгт ингэж байгаа юм. Энэ яг яагаад хизээд ингэж одоо ирүүлээд байгаа юм бол тий. Ирэхээр яаж харагдаад байгаа ямар нөлөө үзүүлээд байгаа бид нар ч сурах юм байгаа. Тэгээ тэрийг бас тэрийг одоо эргэлтэн дээр ашиглах зүгээр юм уу? Эргэлтээс гарч явахдаа орж явахдаа ч юм уу тий. Тэр болгон дээр дараа нь бас ярих юм гэсэн чинь тэр нь тэгсэн юм шиг байгаа юм шиг. Энэ дээр ингэ буруу ашигласан байна тий. Руки алдаа байсан байна гэж ярьд сурдаг болтлоо. Лаас нэг 2 жил болох байл гэж. Өнгөрсөн жил ингэж байсан буруу байжээ гэлээ. Тий. Надаач бас хүлээлт гэвэл тэгэл ер нь ойрхон уралдаасаа л гэдэг хүлээлт байгаа. Нэг нь бас тасрахгүй байгаасаа те. Mercedes нөгөө зира сайд бодгоо гэдэг шиг нэг нь бас тэгээд тим юмнууд гарч ирээсээ. Гэхдээ тэр болгоно нь ингээд нэг амар буруу биш байгаасаа те. Хоёр өөр юм хийсэн ч хоёулаа ажиллаад те. Тэгээ би нэгэ хараад ингээл нөгөө нийв шиг ингээл те. Тиймэрхүү жоохон драма ихтэй тийм үлрэл болоосай л гэж хүлээж ин да. Надаас юун дээр гоё юм болох гэж боддог шин. Пит мит дээр ингээл одоо чинь 22 машин шахацлаа л тийм шин. Quali дээр 20 Q3 дээр Q1 дээр бол ингээл 22 машин ингээл. Нэрээ тэр яах юм бол Q1 дээр 7 насагдах юм болов эсвэл 7-7-гоор хасагдах юм болов 8 7 6 гэл 6 тэгэл 10 юм шүү. Тийш тийм бах те 6. Өмнө 22 байхдаа яажсэн бол те дэрийг бас хармаар л. Гэтэ өөр квалитеттэй байсан юм лээ. Өөр юу өстэй. Окей. За манай үзэгчдээс те өөрсдийнхөө хүлээлт хүсэл те өвлийн өвгөөс формулагийн талаарх одоо юу хүсэж байгаа ч юм уу те доор үлдээгээрээ. Бүгдээрээ гоё комментж уншиж байгаа цуглуулж байгаа тэгээд бас дараа нь саяны яадаг шигтэй бид нар ингэж хүлээж байсан байна гэтэл юу болоо гэдэг дээс эргүүлээд тарах баримт болж үлдэн штэ комментж. За би энэ хэлжсэн байх шүү. Энэ хэлжсэн байх шүү. Time capsule гэдэг. Ганаа нөгөө лавсан гэжсэн байх шүү. Манай нэг үзэгч байнгын коммент үзэгч олцсон байсан шүү дээ. Тэр дугаараа тэтгэх минутанд гэдэг шиг. Дараа нь ярихад хөвгчлөлтэй гоё сэдвүүд гарч ирэх хаа бүгдээрээ коммент итгэвтэй үлдээгээрэй, лайк, шеэр, subscribe хийгээрэй. За 26 чинь юу одоо машины тест нь одоо аягүй хурд юм бэл ч те. 30 чоног гэсэн нөө. Тэгээ нэг сарыг гаргаад он гаргаад шууд л юм бэл ч те. Нэг хаалттай нэг тест явж шүү дээ. Хаанчлаа тийм баг. Юуны одоо л нэг эх жилийн дугууны тестүүд явж байгаа бодоо бид. Тэгээд эх жилийн дугууны нэр онцлох юм гэвэл одоо диаметр нь л хിവэрэ. Гэхдээ нарийнх болж байгаа. Тий. Тэгээд C6 гэх нь супер софт
тэрийг бол байхгүй болж байгаа юм лээ. Ясаар. Тэрэн дээр яг ашиглаж Нэг удаа ашиглаж үзээд тэгээ за энэ наахгүй. Нэг quality-гийн бүр төгсгөлд өгчээд исэн шүү дээ тий. Төгсгөл рүүгээ байхгүй болчихсон. Супер софт. За тийм тэгээд юу нь бас жоохон өөрчлөгдөж байгаа юм шиг лээ. Нөгөө нэг юм доторх материалын одоо юу гэдэг технологи орцсон. Тийм юмд бас жоохон өөрчлөгдөж байгаа юм шиг лээ. Тэгээ Pirelli одоо хэр сайн дуугүй харин та одоо нэг супер юм хийгээ ачдаг нөгөөдөл нь илэгдэж өгөхгүй. Пит албаар хүчээр питлж мэдлээ тий. Одоо ор гэлээ. Зүгээр ээ штэ. Наадал ч орохгүй байна. Одоо орол. Дэлбэр нэ гэлээ. Үгүй зүгээр дэлбэр гэдэг штэ. Дагуугаас аль мэдчихэна. Би мэдчихээн. Яа. За нэр юу гэснээс хэдүүлээ яж хоноо Лосон гэж хэлснээс. За энэ жил чинь 6 руки байсан тий. За тэрнээс мэдээж одоо хамгийн өндөр оног буюу Кими авлаа. Мэдээж одоо баганч Мерседес их байсан тул та тий. Чи Кими гэсэн юм дээ шүү дээ. Яг уу. Тэгсэн шүү дээ. Чи хажаар гэх юм уу? Гөө. Би зүгээр яг тухайд хэлсэн за жоохон булгаатай юм. Гэхдээ угаасаа баг нь сайн болохоор Кимигээд хэлчихье гэдэг чийсэн. За Кими байна. Тэгээд дараагаар нь бол хажаар байна те 12-т 51 оноотой. Тэгээд 13-т Бермен. Тэгээ 14-т Лосон 38. Бортолета 19 оноотой. Тэгээд Калапинта Дуэн 2 оноотой. Яг дөрөвний үед яг 6 оролт оролцсон тий. Нүүтнд 18 оролтоо оролцсон оноогүй. Гэтэ ялч баг нь бас өөрөө одоо мэдгүй юм аа. Гүмда. Хэцүү л ах л та. Эхний жил байдаг те ядчих тэгээ хамгийн муу машинтай байдаг хэлчихсэн. Машин үнэхээр муу машин байсан. Газли одоо үнэхээр туршлага одоо олон жилийн нэг юм гаргаж ирээд хэд он авсан. Тэгээ боротод уралдаж чаддагаараа тий. Оноо зулах цоор хай нэг цоордаг те. Тэрнгөө дээрэл оноо авсан. За. Фантази. За фантазигаа ярьчих та тий. За одоо ингээд үдчихэж байгаа Төвшинбаатар бол дэлгэцэндээ ойртоо да. За манай ингээд Макта Френци маань эхний улирлын фантазигийн ялагчаар Төвшинбаатар шалгарлаа. 5119 оноо. Вау. За хоёрт Арпад буюу манай ажлын залуу орсон. Бас тутахааргүй 5091. Ойрхон байсан. За тэгээ гуравт нь манай тулгаа маань орсон. Харамсалтай нь би 4-т өсөн доош унаад. Тэлмүн бэлэг 4561 оноогоор 4-р оржээ. Сүүлийн уралдаанд сайн нэг ийгээд багаа гоёлсон бол солилцоо ийгээд орсон намайг даваад гарчлаа. Баяр хүргэе. Гоё. За тэгээ 6 дугаар байрны Тэнгэр, 7 дугаар байрны Pit Stop Boys, нэр нь дааж харагдахгүй байна. 8 дугаар байрны Зул, тэгээд 9 дугаар байрны Харуки, тэгээд 10 дугаар байрны Кито. Манай гана 14-т явж байна. Би ч наад чинь бүр чи бүдэж эхлэх байц. Харин. Сүүл рүү ер нь бол барыг хаягсан шахуулсан даас. Одно 17-д хулан 20-т. За тэгээд мэддэхээс одоо хэн бэлээ? Мамбо маань 26 дээш явсан байсан. 26. Тий 26 байна. Баяр хүргэе. Тэгээд энэ жил бол бас бид бүхний те одоо гоё сурах гоё жил байлаа. Гоё юмтай танилцаад гоё өрсөлдлөө. Тэгээд Төвшинбаатар маань бас те гоё сайн баг 7 хоног бүр сайн бага бүрдүүлж мундаг сайн аваад тэргүүлжээ. Одоо би юу гэж бодод л бараг эхний уралдаанаас л тэргүүлээл тэгээд нэгт явсаар байгаа л төрүүлж гисэн баг шүү. Тийм бараг тэгсэн баг. Бас онцлох хэрэгтэй. Эхнийхээс биш багт эхний нэг заа 3 4 хүнслээд нэгт ороод дэржтэй ясаг үздэг хоошоо. Бороо ороод яадаг чи аль нэлээ. Австрал дээр угаасаа no negative байсан шүү дээ. Тэгсэн шүү дээ. За мэрэгэн байна. Айгуу мэрэгэн байна. Тэгтээ мэдчихсэн баг. Тэгсэн. Ирээд үсэрсэн шүү. Шал дэми юмд ашигладаг юм. Өөр юм. Анхны улиралч гэсэн бид нар бас ингээд 49-үүлээ уралдлаа. Тэгээ магадгүй ирэх улирал баг 100 гараа авчих те. Тэглээ. Гой юм сурлаа те. Эхнээсээ бүгд яг
сүүлийн хэдэн хүмүүс нэг сүүлд орсон планоор яг үүсэх боломж байхгүй тий. Дараа жил орж ирээд технээсээ явах юм бол илүү байх юм билүү. Тэгээд энэ жил бол туршилт байлаа гэдэг юм яриа. Дараа жил яг шалгарууллаа. Энэ practices. Миний нэг тийм яриаг хин гаргаж ирэлээ чи дөрүүлсэнд нь яан маань гэсэн гэлээ. Тэг яг Төвшинбаатар нөгөө YouTube дээр коммент үлдээсэн шүү дээ. Плей-офф үзгээд ирнэ тэг уулзж болох уу гэдгийгсэн тэг мэдээж тэглэг авах те. Instagram-аар юм уу сошиал медиагаар холбогдоо те. Бодоо биш тэрхээр бол хэдүүлээ бас яг уулзаад эсвэл яриа аваад ч юм эсвэл дугаараа бичээд ч юм те. Гоё ярилцсанаа тэр тал дээр те. Тэгээд дахиад баяр хүргэе. Бас бусад бүх оролцсон хүмүүстээ бас баярлалаа те. Энэ жил хэдүүлээ бас юм мэдээд авлаа. Тэгээ дараа жилээс бүр улам аль биесны болгоод ч юм те. Эсвэл байн тэгээ гоё мэдээлэл өгөөд ч юм уу те. Эсвэл үр дүнгээ байн харилцуулаад те. Энэний үн ингэж өссөн байна маа ч юм уу те. Илүү анхаарал хандуулад гоё. Бид бас юу сурлаа те. Бас ингээд яг ийм фэнтезигаар ингээд дагнадаг бас тийм юунууд байд юм байна. Чаналууд те. Подкастууд. Тэгээ тэрийг сонсоод ерөнхийдөө ямар үед нь яах хэвтэй гэдэг тайлбарлаад бас жоох гайгүй юм сурлаа. Тэрийг хуваалцаад явнаа. Ярьчлээс. Тэрийг яг нэг өөрөө жоохон тасарч байгаа. Анагалж байгаа. Анагалж байгаа тавалцсан гэдэг. Жог. За ингээд ер нь бол бид гурван юм бэлтгэсэн Абу Дабигийн дуусч ревю. Нэр альтруу хэлхээ яриадаг баг тий. Энэ дугаар дээр нөгөө уралдаан дуусаад GP Max-ээр ярьжсэн дараа яг GP ингээд үлээдсэн шүү дээ. Тэр яг зөвхөн уралдаанууд ингээд хожигдоод ялгадаад сэтгэл хөдлөлсөндөө биш. GP-гүүд нь бол бараг сүүлийн уралдаан. Одоо нисгчийн одоо инженерээр тий инженерийнхээ хуваар уралдаж байгаа сүүлийн уралдаан байх магадлал өндөр гэдгийгсэн. Яагаад одоо яг зөвхөн багаараа бол нэг бол яг барин дотроо ингээд ярьцсан доторх хүмүүс нь ер нь мэдчихэж байгаа. Гэхдээ шийдвэр нь бол гараагүй юм шиг байлээ. Одоо яг тохирсон Max тохирсон инженер нь олсны дараа яг GP явах нь тодорхой болоод яг ямар байралд очих нь яг илүү тушаал дэвшиж байгаа гэсэн. Ер нь бол тийм мэдээтэй бол байгаа. Тэгээд ер нь бол GP маань болох юм шиг байна гэж. Одоо яг хамгийн гоё хослолын маань нэг нь ингээд тийм салах нэ тий. Тэр нь бол хамгийн алдартай эсвэл iconic гэх юм уу те хүмүүсийн сайн мэддэг одоо GP те Bono одоо тэр хоёр л ер нь байш те. Тийм шүү дээ. Тэгээ Макс бас ярилцлага өгч өгдөгтэйс. Би та нартай хурдан ярилцлага дуусаад GP дээр очимаар байна гэдэг. Тий. GP бол миний инженер гэхээс илүү миний найз. Тэгээд таавар ойлгож байгаа хэд тэр хүн баг гэр бүлээсээ гэхээс илүү намайг илүү хард дэмжиж явдаг гэдэг. Энэ харин тэгж бододсэн тэгвэл дэвшиж байгаа нь тэгвэл гоё л мэт юм шиг үнтэй. Би болохоор жоохон муутлаар одоо бодоод бүр болоод нэг өөр юм яах гэж байгаа юм шиг ойлгоцохгүй уйлаад. Тэгээс нөө Макс хэлээдсэн шүү дээ одоо GP ингээд нөгөө удирдлын дундуур нэг уралдаан байхгүй болоодсэн шүү дээ одоо нарийн шалтгаанаар гэх тэр мөр нь би одоо бодвол өөр юм байгаад одоо бүр болох гэж байгаа болоо гэж бодсон. Тэгвэл үгүй юм байна. Гэтэ юу вэ гэсэн одоо яг инженер ажиллахгүй ч гэсэн яг байнга ирээд пит болдол байна. Тийм ажиллах юм бол пит болдол байна. Гэхдээ зүгээр инженерээр нь л байхгүй шүү дээ. Макс та банк харьцахгүй ш. Яг энэтэй адилхан Цунодо бас тийм багтаа баярлаа гэд мессеж хийсэн. Яг түрүүнтэй адилхан ингээд би ингээд Red Bull гэдэг гэр бүлд ороод ингээд өсч дивжээд өдий хүрлээ те гоё байсан. Тэгээд одоо миний арын албанд ажилладаг бүх инженерүүд багийнхан гэр бүлийн хүүхдээ өсөж дивжихийг биш намайг баран ингээд өсөж дивжихийг ингээд энэ ялан 4-5 жил ингээд хараа явлаа. Тэгээд та нарт баярлалаа гэдэг. Тэгээ ингээд бодглохлоор бас амар ингээд emotional юм их байгаа байхгүй хүмүүст ч тийм амар их золиос гаргаж тийм зөвхөн өвлөрөл дуусч байгаа ч тийм бүх бүтэн маш олон жилийн юм ингээд дуусгар болж байгаа юм шиг санагдаж байна тийм хос оргиол явж байгаа тийм тэгэл өвлөрлөлийн өндөр баян ийм савлахын амар их байсан тэгэл тэр нь тэгэл дуусаалаа хамаг юм одоо тавьж байгаа тийм барьж исэн юмнуудаа бүгд ил гаргаж л тийм энэтэй холбоотой нэг сонирхолтой мэдээлэл гээд хайлтурчвал нэг юу эс Джеймс Ваулс Вильямсбагийн боссын нэг подкастн дээр Льюис Хамилтон, Майкл Шумахер хоёрын ялгаа гэдэг нэг тийм яриа өгсөн байсан. Энэ дээр би яг Хамилтны нэг хайлт ярьж ирсэн шүү дээ. Ингээд тохиргоо бүгдийг ингээ өөрчлөө хийдэг. Амар хурдан ингээд дасан зохицдог те ингээ. Джеймс Ваулсын хамтарч ажиллаж байсан одоо хамгийн
байгалиасаа төрсэн авьяастай нисгч бол Лewis Hamilton. Тэгээд тим ч учраас олон авраг болсон. Нөгөөдөл нь яагаад Schumacher тэгж олон авраг болсныг бас хамт ажиллахтаа ойлгосон. Тэр нь яагаад тэгэхээр ерөөсөө ингээд бүх юмяа золиослоод нэг юм руу ингээд ордог. Тэгээд яг нэг юм Македон чөлөө нэг юм жанжин ингээл бүх зэргийнхаа нэрийг мэддэг гэдэг штэ. Яг нэг тим гэж ах Schumacher бол. Одоо бүх инженер, тэрний хүүхэд, тэрний эхнэр, тэрний юу гар гэрт юу болж байгаа ингээд мэддэг. Гэхдээ тэр нь зөрүүлээд тэр хүнийг ашиглах гэсэндээ биш. Тэр хүн угаасаа нэг тийм гоё хүн. Одоо танайхан яаж өгш юм бэ? Нэггээр одоо хоол ингээ юм гоо. Надаа нэг юм урилга ирсэн жинийг аваад ингээл хүн болгоны эргэн тойрны хүмүүс ингээ айгүй юм гээр одоо. Дандаа анхаарал айгүй сайн хандуулдаг тий. Тэнгууд зөрүүлээ тэр хүмүүс нь Schumacher-ын төлөө одоо ингээ юу чихт бэлэн байдаг. Тэнгууд одоо баг ингээ хоёр гаражтай одоо Piastri, Norris гэдэг байгаа штэ. Тэнгууд баг нөгөө талын гараж нь хүртэл одоо ингээ Schumacher-ыг ялаасаа гэж бодож эхэлдэг. Баг ингээ багийн бүх хүмүүсийг ингээ нэг юм нэр ингээ зангидаж чаддаг. Тэгээ тэр хүмүүс ингээд орой 10 болж 11 болж шөнийн 1 2 болж хамаагүй Schumacher-ыг ялуулах төлөө шүү дээ. Энийг дахиад нэг үзье, дахиад нэг турш өөрөөр яах вэ гэд. Тэгж ингэж тэгээд тэрэндээ өөрөө бас манлайлж өөрөө бас ингээд бусад бүх юм хайдаг. Одоо хувийн амьдрал юу бүх юм хаяал яг яаж төрүүлэх үү гэдэг яадаг гэд. Тэгээд энийг яг Schumacher-тай хамт уралдаж байхдаа нөгөө Nico Rosberg энийг нэг өвлж авсан гэж Ваулсыг хэлээд байгаа юм л та. Тэгээд нөгөө 16 онд одоо Росберг бас өөрөөсөө одоо маш том золиос гаргаад заавал авраг болохын тулд одоо бүх хувийн амьд бүх юм хайсан. Тэгээд одоо багтаага ингээд одоо хоногийн 24 цагийн 24-өл ингээд одоо уралдааны тухай бодоод тэгжиж төрүүлсэн гэж бол ярьж илээ. Тэгээд тийм их ингээд золиос юу авсан ч учраас за би ингээд дахиж ингэж чадахгүй байна гэд бодог тайлсан. Ер нь бол яаж авраг авдаг вэ ойлгочлоо. Гэхдээ би дахиж тийм золиос гаргахыг хүсэхгүй байна. Авраг авахын төлөө би ийм золиос шимээргүй байна. Тий, дахиж ингэмээргүй байна гэж үндсэн дээрээ бол өөрөө. Тэгэхээр юу юм бэ? Одоо Росбергийн хувьд тэр золиосыг гаргахгүй л авраг авч чадахгүй. Тий, чадахгүй. Тэгэхээр тэр золиосыг гаргаж авраг авчин дахиж гаргамааргүй. Тий, тэгээд би ийм их юм алдаж ингэж байгаа юм шин одоо энийг алдмааргүй байна гэдэг шийдвэр гаргасан гэж л. Одоо жишээл одоо Hamilton одоо өөр хүмүүс болохоор тэр Росбергийн гаргасан золиосыг гаргах шаардлагагүйгээр авраг аваад яваад авьяас нь бүхэн байгаа учраас авраг аваад байгаа. Тийм болохоор уралдаад яваад ч болдог. Тий. Росберг хөдөлж чадахгүй. Тий. Амар их тийм нэг ажил нөгөө workaholic тийм байж ижлаад юм төрөөд байгаа. Авьяасынхаа одоо баг зэрэг дутуугаад тэгж нөхөх хэрэгтэй байлдаг. Тэгээ Schumacher бол яг тэр талаараа бол одоо тулцсан хүн байсан гэж яриагсан мөлий. Одоо бүртэл өөрөө би одоо ч харамсч явдаг. Schumacher-ыг одоо бензтэй хот нэг удаа ч гэсэн Grand Prix төрүүлэх байсан гэж харамсдаг. Одоо баг 10 хэдэн жилийн дараа тэр хүний толгой тийм үлдтэл нь одоо Schumacher тийм том сэтгэл үлдээсэн. Байл л те. Тэгээд хөрхий. Тэгээд одоо юу гэдэг уралдаан бүх юмдаа анхаарал хандуулсан. Тэгээд гэр бүлтэй хандуулаагүй. Тэгээд мик нь сайн нисгэж байгаа. Хүн сайн хөгж өгөө гэсэн юм ганцаараа басаа. Ардсаа юм өвлүүлэх. Тэ өвлүүлж амжаагүй тэгээд заав завгүй байна. Маргааш төрүүлэх хэрэгтэй. Тэнгүүдлээ инженер л болоод яасан хөгж байгаагүй. Шууд хөгж байгаагүй. Маргааш зүгээр үстэй. Нөгөөдөл орч үзсэн аа. Хүүхдээ тэгээрээ заа юм аа. Ард нь би танаа хүүхдээ сургууль юу болж байгаа. Одоо тэтгэр ингэж орж байгаа юм. Өөрийнхөө маань нэг ч хийдэг. Тоглоом шоглоом байна зүгээр тийм дотроо төсөөлсөн мангар бодлоо тийм тэрнээс тийм алдартай хүн тийм хүмдэж гэр бүлтэй хайртай байсан л герман хүн л юм чин тийм гэр бүлтэй ямар нэгэн байдлаар цаг гаргадаг байсан мэр таараа тэгээд яг тэр хандлагаараа бас гэр бүлээ гэсэн үедээ бол бас 100% бас тулгуурласан гэр бүлтэй анхаарлаа тийм эхнэрээ sorry. Тийм болохоор ч нэг цанын баз руу өдөр банк дагуулж явж голгодог байсан. Гэр бүлийн програм болгодог байсан. Тэгээд тэрэндээ ч өрөө дуртай байсан. Тэгээд чи бүр юу бааз масын баг ингээ хаалгаж уралдаг юм шүү дээ. Тийм хараад тийм өөрөө ч тэрэндээ их сайн байсан. Тэгээд яг тэр чин бас нэг найзынхаа хүүхдийг аврах гэж байгаа тосолцсон гэдэг баг шүү. Осол нь бол тэгэхээр бас яг тийм юмныг бүх юмыг хайрладаг тийм бас байсан. Бага. Тийм. Окей. За тэгээд энэ хөгжилтэй те нотн дээр ингээд хэдүүлээ. Энэ удаагийн дугаараа ингээд өндөрлөе. Тэгээд энэ улирал бол бас бид гурийн хувьд яг ингээд бүтэн сизон дагсан те.
подкастын манаас улирал байлаа. Одоо ингээд 42 дахь дугаар хүртлээ те. Гой эпизод хийлээ, гой мэдээлэлүүд байгаа. Тэгээд шинээр бас формула үзэж байгаа үзэгчтэйхэн бол манай хуучин дугаараа ухраагаад үзээрэй. Тэн дундаас олон мэдээлэл байгаа. Гэхдээ бас дахиад ч асуумаар юм байх юм бол комментор үлдээгээрэй. Комментор нь хариулъя. Эсвэл бас уралдаангуу одоо бас эдэн дугаар хийх бах те. Тэн дээр бас хариулахыг хичээх болно. За тэгээд энэ бол бидэрт хамт байсан та бүгдэндээ маш их баярлалаа. Тэгээ бас дараа дахин бид нар бас дугаараа хийх гэж байна. Дугаараа хийсээр байх болно. Тийм болохоор бид бас байнга үзээрэй, дэмжээрэй, subscribe дараараа манайхаа. Цааснаас үзэх хүмүүстээс түгээгээрэй гэж үсмээр байна. Тэ? Subscribe дараагүй үздэг хүмүүс мань дараарай бас тийм. Удахгүй бас 1000 хөрмөр байгаа тийм болохоор их ойрхон байгаа учраас мань дараарай. Дарахгүй үзээд байхгүй дарч л та тийм юм. Тэгэл болоо. Ганц зөв клик тэгэл манай клик тэгэл болоо шүү дээ. Гурлаа тэгээд юу яа те? Юуны влог хийсэн байгаа те. Хийж ирсэн байгаа. Үзэгчдийн өсөлтөөр нэг влог хийсэн одохгүй оруулж байна. Тэг Budapest Major-ийн те контрент тэмцээн үзэж байгаа. Ер нь ямархуу дотроо ямархуу vibe-тай эсвэл юу болж ин хамуу сайн сууж ин те дэлгэцэн хаана тиймэрхүү. Stage хийгдсэн одоо дараагийн удаа бол плей-офф нь ямар шиг болж ин юу болсон гэхлээр бүгдийг бүх талаас нь те харуулахыг зорно те. За тэгвэл өнөөдөр үзсэн баярлаа. Улирал ортойлоо те. Тэгээд дурч ядарлаа. Тэр нь бас яг нэг мажор бас амар их нөлөөлчихлээ. Тэгээд аюу маш их энерги авлаа. Ядраа суугаад ярьж чадахгүй. Хожууллаа. Окей. Чамд та бүхэнд ингээд студид Зайка. Тулгаа ганагоор хамтайлаа. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа. Баярлалаа.